хүний бие махбод гэдэг чинь маш ухаалаг систем. Өөрийнхөө хэрэгтэйгээ аваад хэрэггүйгээ биес гадагшлуулна. 5,000-аар унуу, 2,000-аар хүүхэдтэй өгнө үү. Ерөөсөө шаардлагатай тунгаа аваад үлдсэнийг бөөрөөр шээсээр ялгаруулна. Гэхдээ тэгээд их тунгаар өгөөд яах юм бэ? Угаасаа шээстэй үлдэгдэл нь гарч шít. Тэгээ удаан хугацаагаар тэг бөөрн тэгэл их тунгаар очиж гар чинь ядчил бөөрөнд ачаал болно. Тий. Альва нэг юм чинь тун таарч ижим болдог. Тун ихтвэл хоролдог тий. Угаасаа яг шаардлагатай тунгаа хүний бие аавна. Тэгэл үлдсэнийг нь бол тэгэл гадагшлуулна. За сайн байцгаана уу. Хөнрөө подкастын цоо шингийн дугаар танд хүрэхэд бэлэн болсон байна. За яг та одоо машинда түүжрээд за эсвэл гэртээ маш гоё тухлаад за эсвэл лагер дээр яг одоо Дидж ТV-гийн 813 дугаар сувгтэр тавьсан манай дугаарыг үзэж байгаа бол яг энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээ өнөөдөр бид бүхэн бас яг одоо өмнө нь яг энэ дугаарыг хий гэж бодож исэн тэр дугаарыг хийхээр болсон байгаа. Тэгээд энэ бол Монгол хүний эрүүл мэндэд маш их илүү хөрөнгө оруулалтыг хийж өгсөн дугаар байх болов уу гэж бодож байна. Тэгэхээр бид нар бүгдээрээ л D витамин гэж яриад байгаа. D витамина яг яаж уух юм, яаж шинжилүүлэх юм. За энэ зөвхөн хүүхэд уух ёстой мөч гэдэг юм ийм ойлголтууд их яваад байгаа. Тэгвэл өнөөдөр бид хүүхдийн эмчтэй ярилцсан. Тэгээд өнөөдрийн сэдэв бол үндсэндээ бол за D витамин ба хүүхэд гэсэн сэдвээр бид нар өнөөдөр ярилцсанаа. Гэхдээ энэ зөвхөн хүүхдийн эрүүл мэндийг ярихаас гадна таны эрүүл мэндэд бас D витамин ямар их ач тустай юм бэ? Яаж D витаминаа бид нөхөх юм бэ? Энэ ямар их чухал витамин бэ гэдгийг өнөөдөр бид нэр ярилцсан. Тэгэхээр ялангуяа одоо ээжүүд эцэгтэй нар маань илүү чихвчээ сонсоод одоо илүүхээр тухалж сууж байгаа гэж бодож байна. Тэгээд энэ сонсон зүйлүүдээ гэр бүлийнхэндээ заавал хэрэгжүүлээрэй. Энэ бол бидний танд өгөх илүүхээр гол зорилго одоо ажил маань байгаа шүү. За тэгээ өнөөдөр бид бүхний урилгыг хүлээж авч хүрэлцээрсэн зочин бол за нийгмийн эрүүл мэндийн магистр, Зинт клиникийн хүүхдийн их эмч, за болроо эмч хүрэлцээрсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Бүгдээрэнд энэ өдрийн мэнд хүргэе. Намайг подкастт урьж оролцуулсанд маш их баярлалаа. D витамин ба хүүхдийн талаар бол одоо яг Зинт клиникийн хүүхдийн эмчээр ажиллаж байгаа. Тэгээ маш их туршлагатай гэж бол би харж байгаа. Тэгээд яг энэ талаас хоёлоо ярилцахад хүмүүсийн дунд бол янз бүрийн ойлголтууд байгаа. Та өөрөө бас хүүхдийн чиглэлээр бас олон жил ажиллаж байгаа хүний хувьд бол D витамин гэхээр яг л нэг хүүхэд л уух юм шиг ээж аав нар бид бүхэнд илүүхээр тэр ойлголт бол илүү байгаад байгаа. Тэгвэл энийг хоёлоо яг нарийн мэргэжлийн эмчийн хувьд бол та хоёлоо ярилцаад илүүхээр эмх цэгцтэй амьдралыг нь хэм маягт нэг сонсоод авсан байхад бол энэ мэргэжлийн хүн ярьж байгаа учраас хүмүүс илүүхээр одоо энэ талынхаа мэдээллийг зөвтгөх байх гэж бодож байна. Тэгээд хоёлоо яриагаа эхлэхээс өмнө таны яг одоо ажлын одоо туршлагаас ч гэдэг юм уу яагаад хүүхдийн эмч болох болсон юм? За ерөөдөө одоо илүү цаашдаа ямар одоо чиглэл рүүгээ илүүхээр одоо барьж ажиллая гэж бодож байгаа юм байна гэдэг талаас хоёлаа эхлэе. Би 2011 онд ангаахын шийдэл ухааны үндэсний сургуулийг хүний эмч мэргэжлэр төгссөн. Төгсөөд нэг жил ажиллаад нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр Тайваны ангаахын ямын нэг сургуульд нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр олон улсын мастрын зэрэг хамгаалсан. Тайванаас төгсөж ирснийхаа дараа хүүхдийн эмч мэргэжлэр 2 жил сураад тэгээ 2019 оноос хойш Зинт клиникт ажиллаж байна. 2022 онд ажиллаж байгаа хугацаанд Сидней их сургуулийн хүүхдийн программыг онлайн хэлбэрээр 2 жил судалж төгссөн. За ер нь бол нийтдээ 17 оноос хойш 17 төгснөөс хойш 19 оноос хойш хэр бас аваад жил болсон байна. Одоо та онлайнаар Сидней одоо хүүхдийн програм гэдэг. Энэ яг олон улсад хүүхдийн эмч нараа яг ямар гайдлайн дээр удирдамж мөржийн эвжилгээ ямар байна гэд нэгсэнд Австралийн хүүхдийн эмч нарын одоо баримталдаг онцлогоо эмчилгээ гэд бүх лекцүүд нь англи хэлээр тэгээд дандаа нөгөө мундаг Сидней их сургуулийн профессорууд нь ээлжилж лекцүүд уншдаг. Тэгээд хоёр суралцж төгснөхийн дараа нөгөө хоёр шатраас нь шалгалт өгч тэнцэж яадаг. Сертификат авдаг. Тийм манай эмнэлгээс бас хэд эмч сурж төгссөн. Давуу тал нь гэдэг юм бол олон улсын эмчилгээг л нэг өсөндөө
Монголд ямар байна гэдгийг харьцуулах боломжтой болчихно гэсэн үг. Зөвхөн энд болроо гэдэг юм чи өөрийнхөө үзэл бодлоор хүүхд эмчлээд байгаа биш. Дэлхийн эмчнэрийн одоо илүүхээр одоо тэр хөтөлбөр баримталж байгаа эмчилгээний одоо хөтөлбөр шинжилгээ ухаан хаана явж байна яг тэрнтэй зэрэгцээд зэнд клиниктэр одоо эм хүүхдээ эмчилгээ онцлогоонд оруулаад явж байгаа л гэсэн үг юм байна шүү дээ. Жишээлбэл нярайн шаарлалт гэлтэхэд чинь Австралид ямар байна, Америкт яаж ийн, Японд яаж ийн тий хөгжилтэй орнуудад ямар нөгөө удирдамж гайдлайнаар эмчилж ийн гэдгийг Канадад ч юм уу харьцуулж агаад тэгээд яг дэлхийн нийтээрээ хөгжиж байгаа орнуудад хөгжилтэй орнууд ингэж байгаа юм байна гэдгийг барьж тэгжиж нөгөө зөвлөгөө өгдөг гэх юм да. Нотлогоонд суурилсан ангаах ухаан гэдэг л давталтай юм да. Та яг нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр магистрийг хийсэн байсан. Тэгээд энийг болохоор 50-нд хийсэн байлуу те. Хашил өвчин дагаарын бохирдол хэрэг нөлөөлж хоорондын хамаарал байна уу гэсэн тийм судалгаа хийсэн. Тийм одоос бараг 13 жилийн өмнө да. Тухайн үед манайх агаарын бохирдлоос нэлийн өндөр байсан. PM 2.5, PM 10 тэгээд агартгаа хүн металлуу зэрэг нь бол олон улсын стандартаас бол хэд дахин давчихсан. Дэлгэрүүлж ярих юм бол би энэ сэдвэрээ олон улсын 50 дахь олон улсын оюутнуудын хуралд оролцоод тэгээд нэгдүгээрээр нь шалгараад бас илтгэлээ хэвлүүлж илаа. Хараад тахт харшил гэдэг маань одоо бол нөгөө цэвэр бүх юм ингээд цэвэрлээд ахаар хотчлтын өвчин гэж нэрлээд байгаа. Ингээл аав ээжүүд нь нөгөө унсан соосыг угаагаал ариутгаал одоо юу тий гар хүрсэн юм болгоны ариутгаал бүрстэ спир дээр агаар ариутгаал угаад идэг штий. Тэр хүүхдүүдэд эсвэл нөгөө арай амьдралын боломж өндөр тийм хүүхдүүдэд харшил илүүтэй хүүсэд байгаа нь бол харагдсан. Тэр нь ч гэсэндээ олон улсын судалгаар батлагдчихсан. Одоо тэр Германд игдсэн, Герман ч өмнө нөгөө 2 багчсан мэсэн шүү дээ. Тэгж яхад хийсэн судалгаагаар илүү хотчлолтод амьдарч байгаа хүүхдүүдэд харшил их үсээд нөгөө мал аж ахуйтай ойрхон тэнд гэрийн тижээмэл амьтантай ч юм уу эсвэл малын хот бууцанд өсөж байгаа хүүхдүүдэд илүү харшил бага үүсдэг байсан нь бол судалгаагаар харагдчихсан. Тэгээ миний судалгааны үр дүн гэсэн яг энэтэй адилхан ойролцоо гарсан. Наа чинь тэгтээ бас их сонирхолтой юм шүү дээ. Тэгэхээр хүүхд эмчнэр бас яриад байгаа те тэрийн судалгаагаар батлагдсан юм шүү дээ. Тийм. Юм болгонд л хүүхд юм болгоныг бол битээ тэгж ариутгаж бүтээ тэгж сэжиглээч. Яс юмнэр бид нар жоохон бахтад нөгөө монголчууд хэллэг байдаг шороо идэж өссөн гэл тий. Тэр хүний дархлаа гэдэг хэрэгтэн чинь бие махбодыг хамгаалдаг. Тэгээ бүх юм цэвэрхэн байгаад хар чинь тэр бас нэг уйднаа да. Тэгээд бид нар жоохон бахтаад тэр юм болгоныг тэгж ариутгах орчин амьдардаг байсан шин. Тэгэхэд бол дархлаа үнцэн ажиллая гэдэг халдвар ороод ирлээ. Энэний эсрэг ингэж ажиллаа их юм бэ, ингэж тэмцэх юм байна гэд завгүй юу тэр нөгөө одоо тэнгууд чи хашил гэдэг маань хэвийн хариу урал өгөхгүй юмд хит мэдрэх хариу уруулаг гэдэг байхгүй юу? Дархлааг ер нь ажилтаа ойлгоход бол заавал тэгж бүгдийг ариутгаад ах шаардлагагүй гэх юм уу да. Хит цэвэрхэн байх тусмаа ер нь хотчлолтой ч холбоотой энэ хашилт их үүсэж байгаа. Одоо бараг хашилгүй хүн бараг байна уу? Хүүхдүүдийн дунд ч тэр том хүмүүсийн дунд ч тэр болроо эмчийн хийсэн судалгааг хүмүүс нэг 50 гэхээр 50-ны агаарын бохирдол хүүхдийн өвчл гэж бодож магадгүй үгүй те. Монголд одоо бидний үнэртээд байгаа Улаанбаатарын утаан дээр за тэгээ Монгол өвчлөөд байгаа энэ харьцалтай өвчтөй хүүхдүүд дээр дата аваад тэрийгээ 50 улсад боловсруулад тэндээ хамгаалаад тэгээд бас тэндээ хамгаалтан дотор бас одоо тийм илүүхээр ихтгэл маягийн тийм анхаарал татсан сэдв болоод нэгдүгээр байр эзэлсэн ба шүү дээ. Тэгэхээр олон улсад ч гэсэн энэ бол Монголд энэ одоо энэ зүйл маш их анхаарал татсан сэдв нь болж таарсан ба шүү дээ. Тэгэхээр одоо таны тэр 10 хэдэн жилийн өмнө хийсэн судалгааны тэр зүйлийг ч юм ахаад одоо судалгаа хийхэд ахаал маш их нэмэгдсэн үзүүлэлт гаргал багта тий. Агаарын бохирдлын үзүүлэлтүүд нь бүр дахиад нэмэгдсэн явж байгаа л гоо. Тэгээ харшилтай хүмүүсийн тоо ч гэсэндээ бас л нэмэгдсэн. Одоо бас 10 жилийн өмнө хэр. Одоо бол ялцгүй бидний амьдралд бол маш олон зүйлд хор охирол үзүүлж байгаа. Тэгэхээр аль болох хүүхдээ агаарт байлгаа гэдэг чинь маш хүчтэй байх нэ. За
Хүүхдүүдийн хувьд бол яг үзлэг хийж яхад ямар өвчлөлүүд илүүхээр дамгуу байна. Яг өвөл бол мэдээж хүүхдийн ханаа том бол их байгаа бах тий. Тэгэхээр яг та улирлаас хамаарат ч юм өөр ямар өвчлөлүүд илүүхээр дэгдээд байгаа юм бэ? Ер нь ямар өвчлөлттэй хүүхдүүд илүүхээр эмнэлгийг зориод байгаа юм бэ? 5 хүртэлх насны хүүхдүүдийн дунд хамгийн түгээмэл тохиолддог одоо өвчлөлийн дийлэх шалтгаан бол амьсгалын замын халдварт өвчин байдаг. Ялангуяа уушгины хатгалгаа, амьсгалын ханаа том дараагийн баримтлахаар суулгалт ордог. Хатгалгаа, амьсгалын замын халдварт өвчнөөс болж тий дэлхийн нийтийн үзүүлж гиснээ тийм уушгины хатгалгаас болж хүүхдийн эндэгдэл бол маш өндөр барин нэгдүгээр харинд орж явдаг. Тэгээ суулгалт, тэгээ халдварт өвчин, гэмтэл осол гэд явна. Улаанбурхан салхин цэцэг гэд бас халдварт өвчнүүд орно. За сая энэ өвөл болохоор томуу хүрээний вирусд нэлээд өндөр дэгдлээ. Хүүхдүүд маш өндөр халуураад гинт огцом халуураал хатгаа олчлоо гэд энэ ханаа томуу үүсгдэг вирус хатгалгааны вирус нэм бактери үүсгэсэн үгээ шалтгаанаас хамаарат эмчилгээ нь өөр идэв. Тийм сая бол томуу нийлэн дэгцээ одоо бас гадуур Улаанбурхан бас байна тий. Одоо RSV гэдэг бас уушигны амьсгалын доод зам дэвтэрч хатгаа үүсгдэг RSV гэдэг вирус бас дэгчсэн байна. Тийм ангаах ухаан бол RSV-ийн эсрэг одоо Америкт бол RSV-ийн эсрэг вакцин гаргаад авчихсан. Тэгээд харамсалтай нь энэ эсрэг юм байдаггүй. Томоогийн эсрэг бол вакцин байдаг. Тэгээд аль хэлбэрийн томоо маань дэгдэх нү гэдгийг томооч нь бас нөгөө корона шиг мутацд ороод аль хэлбэр нь илүү дэгдэх үү гэдгийг судалж агаад тэгээд тэрнийхээ эсрэг вакцина гаргаж аваад тэгээд 8 сараас эхлээд дархлаажуулцдаг. Эрт дархлаажуулт нь хамрах одоо вакцин хийлгэсэн хүүхдүүд ер нь харьцангуй хүндрэх нь бага. Вакцин хийлгээгүй хүүхдүүд бол амархан хүндрээд эмнэлэг твтэй тэгээд нас баралтанд ч хүрэх тал байдаг. Тийм. Огцом өндөр халуун ер нь бол том бол маш өндөр халуурдаг. RS вирусыг Америкт вакцина гаргацсан юм шүү дээ. Энэ манай улсад бол орж ирэхэд бас ав хэдэн жил болох хаа. Тэгээд вакцин чинь бас үнэтэй. Одоо тэр суулгалтын бас дийлэх шалтгаан ротавирус гэдэг. Ротавирус чинь бол дөнгөж төрснийхэн дараа 2 сартад хөгжилтэй орнуудад Америкт байна уу, Солонгост байна уу, Японд байна төрсэн бүх нэрагуудаа хийчдэг. Угаасаа товлолт вакцин шиг л үн төлбөргүй хийчихдэг юм. 2-3 түнгээд Солонгост болохоор нөгөө төлбөр нь 2 зэдэг гэсэн нэг ээж тэгж ярьж байгааг сонсч байсан. Америкт бол биш Японд бол угаасаа цаанаасаа товлолтоо орчихсан хийчдэг. Тэгээ 2 тунтай хэлэх үү, 3 тунтай хэлэх үгээ асууж ийн гэдэг. Сонголттой шүү дээ. Тийм. Монголд нь бол нэг л хийж ашиг байна. Манай сайн тураараа хийгээд айн. Тэгээ интермед дээр бол хийжсэн. Интермед дээр хийж байгаа. Тэгээд уул нь бол ротаг эсрэг вакцин хийлгэх нь яалтгүй зөв. Яагаад гэвэл рото яг өвөл хаврын үйлрэлт илүү дэгдэг. Намар бас их дэгддэг. Ротавирусаас олж хүүхэд суулгана, бөөлж маш урдан шингэн алтланд ордог. Ерөөсөө 24 цагийн дотор хүүхэд 10-аас олон удаа бөөлжүүл, тэгэл халуураал, тэгээ суулгалт багс читэл өдөртөө 10 гард бавшаа бөөлжчихсэн нь суулгаад тэгээд амар хурдан шингэн алтланд ороод эмнэлэг твтдэг. Ээж аваад нөгөө тусал тариа хийлгээл эмнэлэгт нөгөө суулгаад хөвтчлээ гэдэг. Тийм дийлэх шалтгаан рото аз олоход ротаг эсрэг вакцин гаргаад авчихсан байна. Ийм бол байхгүй. Аав ээжүүдтэй би ер нь няраагаа авцраад ирсэн аав ээжүүд цагтгийн. За 2 сар хүрнээгээд вакцин хийлгэхдээ заавал ротавирусын вакцин хийлгээрэй. Гадуур тусдаа хийлгэж тэргээд ихтэй тий. Тийм мөнгө төлбөрөө төлөөд сайн дураараа хийлгдэг. Та бол тэрийг байнга цагж байгаа юм шүү дээ. Ротавирусаас олж би хүүхдээ 2 хүүхдээ аваад хоёуланг нэмлэг твцэн сэнт орсон. Ер нь бол нэг удаа ротавирусаар өвдөөд дархлаа тогтдгоо. Эхний удаадаа 10-аас 14 хоног суулгадаг. Тэгэд маш жоохон дархлаа тогтно. 2 дахь удаа өвдөн 4-6 удаа өвдөгхгүй. Хамгийн ихнийх нь бол хамгийн хэцүү. Тийм. Тэр чинь хүүхдээ заавал 4-6 удаа өвдүүлэх хэрэг байна уу тий? Вакцин гэж байсаар хат тий. За ротавирусаас олж би нэрээ үндэ ерөөсөө ингээл амаар нь шингэн халбагдаа шипрезээр нөгөө амраа руу шингээ хийгээл хорсол хийгээд байхад л нүдэн дээр баагаал тэгэл амар хурд унтаарал суулгалт бол нэрээ яг намар
Аав ээжүүдийн хувьд бол бас нэлийн асуудал болдог дөө. Бас насварлалтын шалтгаанаараа хатганы дараа ордог. Нэлийн өндөр. Энэ ротавирусын яг энэ гүйлгэж суулгаад бүүлжээд байгаа энэ зүйл нь ч юм хэдэн нас өрөөд ер нь цаашаа шаардлагагүй болох юм бэ? Тэдэн нас хүрээд гэсэн байхгүй. Ерөөсөө бага насны хүүхэд болгоо өвдөн. Тэгээд дархлаа хийжсэн тэр цагт одоо 5 дахь 6 дахь өвдөлтөн дээр наав ээж мэдгүй өнгөрч болдог. Манай дээр ротавирус эсрэг вакцин биш ротавирус эсрэг бийг баас нь үзчихдэг. Амархан ерөөсөө бааснаас нь дээж аваад хэдхэн минутын дотор гараад ирдэг. Тэгэл хэрвээ мөн бах юм бол тэгэл уусаа өвдсөн эмчилгээ байхгүй. Шинж тэмдгийн эмчилгээ л хийгээд яваад. Шинж вирус учраас шинж тэмдгийн эмчилгээ. Тийм. Өндөрлөөс сэргийлээ л явна өөр арга. Тийм нөгөө шингээ алтанд оруулахгүй тулд наа одоо хорсоо шингэний уулган цайраа уулган ч гэдэг юм уу тийм л арга хэмжээ. Бусдаар бол яг вирус учраас вирус эсрэг гаргаж авсан юм бол байхгүй. Энд чинь аманд нөө тусаалгаар хийгээд идэх юм байлээ те. Өмнөх ядадах юм байхгүй юм л шүү дээ. Харин тий би бүр ойр төрнийхөө хүн болгонд ирсэн нэраа болгондоо цагт ротавирусын вакцин хийлгээрээ гэд өөрөө биеэрээ хүүхдээ 2 хүүхдээ өвдүүлчихсэн. Тэгээ дээрэс нь одоо бас нэг ирж байгаа аав ээжүүдийг хараад хүүхэд нь ингээл өрөөнд орж ирэл бөөлжөөл тэгэл эмчээсээ юу ч идэхгүй бөөлжөөд байна гэсэн хүмүүсийг хараад би наан ротогийн вакцин хийлгэчихгүй дээ л гэж бодож байгаа юм чи. Өмнөөс нь хийлгэчихдэг юмсан л гэж. Та бол өөрөө тэрийг үзээд туулсан ба штэ. Харин тий. Тэгээд яг нэг өвдөнгүүтэн ташууд дараа нь зүгээр болохоор нь вакцин хийлгэсэн үү? Тухайн үедээ би тэр ротавирусын вакциныг бас өөрөө яг сайн мэдээгүй. Тийм одоо яг үннийг хэлэхэд ротавирусын вакцин чинь манад орж ирээд бас удааг байна. Интернет дээр хийгдээд одоо хэдэн жил болж байгаа юм л доо. Сүүлийн 3 жил юм уу? Магадгүй. Манай хүүхд чинь 1 настай. Манай охин чинь 4 настай. 1 нас гарan 2 нас төгсчихт нөлөө бас нэг баган гүйлгэж суулгаад байгаа нь ер нь рото гэдэг чон сижиг аваад. Гэтэ рото гэдэг онцлогоо яг одоо өтгөнд чинь хийгээгүй л дээ. Гэтэ эмч бол зөвлөд рото байх магадaltaй гэдэг ч юм уу. Тэгээд зүгээр болонгууд нь ротогийн вакцин юм л хийлгэжсэн интернет эмнэлэг дээр очиод 2 удаагийн давтамжтай очих юм байлаа шүү дээ. Тийм. 2 сартад нэг хийгээд сарын давтамжтай нөгөө вакцинтай хамт хийжтэй. 2 3 тун хийдгсэн. Манад яг манай дээр яагаад нөгөө товлол вакцинд орохгүй нэхэр ротавирус вакцин өөр үнэтэй байхгүй. 2 төрлийн вакцин байдаг. Тэгээ манад оруулж ирээд яг товлол вакцинд оруулж ирэхээр одоо тэр одоо ямар үнэтэй юм блаа. Соос дээр л $1000 хийдгээ сонсч ирсэн. Гэтэ яг зөв санаж байна уу юу? Японд бол хэлэхэд Солонгост хэлэхэд 900,000 вон гэж нэгэж дурж ирсэн. Японыхыг бас нэг сая орчим юм уу та тэгэж юм шүү дээ. Тийм. Гэтэ нөгөө даатгалаас болохоор тэгэл хүүхчин даатгалтай болохоор тэгэл яг оруулаад ирэх юм бол уул нь бол маш өндөр ач холбогдолтой. Манай товлол вакцинд орчих юм бол олон хүүхдээ гэж имлэг твтээ тусал шингэн залгуулад өдрийн эмчилгээнд тусал хилүүлээд байхгүйгээр тэгээд уулна. Яг бусад суулгадаг вирус байгаа л да. Мэдээж нэм бактери вирус бол байгаа. Гэтэ тэрэн шиг тэгж нөгөө олон маш хурдан хугацааны дотор бөөлжүүлээд олон дахин өвддөг вирус, хоруу чанартай вирус бол харьцангуй зөв. Дулаархоос юм ямар нэг настай хүүдээ хийлгээ та. Ер нь эртгэн л өрцөн сэргэлжсэн дээрх те. Нэг наснаас дээш бол хийхэ болчдгийг. Тийм насан том уучгаар угаасаа шаардлагагүйгээ хийхэ болчдөг. Тэр хугацаанд ер нь бол аль хэзээ халдраад өвдсөн өөрийн дархлаа бага хэмжээгээр ч гэсэн тогтцсон байгаа л да. Нэг нас хүртэлх хугацаанд л хэвлэл ач холбогдолтой байна тийм. Ер нь бол нас нь багах тусмал ач холбогдолтой магадгүй 3 сартай байж байгаад өвдөхийг үгүйсэхгүй тий. 6 сартай байж байгаа өвдөхийг үгүйсэхгүй. Тэгээд нас нь багах тусмал хурдан шинэ алтанд орно гэсэн үг. Бага сартай авах тусмал илүү хүндрэх тий эмнэлэг дэвтэх эрсдэл нэмэгдэнэ л гэсэн үг. За бид хоёр ямар нэгэн вакцин ч юм уу тэр зүйлийг бол одоо рекламдаггүй. Ингээд ярихаар хүмүүс яг тэгэл бичиж эхэлдэг. Энэ хоёр юмч вакцины талаар яриад мөнгө авах юм байна гэдэг нэг ийм ойлголттой байдаг. Яг энэ өөрөө нүдээр үзээд туулсан учраас эмч яг энийг өөрөө маш их сануулж байгаа. Тэгээд өөр дээр нь ч гэсэн үнэхээр нүднийх нь гал нь бөхцөн хүүхэд нь өвдүүд хүндэрсэн ээж аав нар маш их ирж байгаа учраас тэрийг байнга ингэж зөвлөдөг юм шүү гэдгийг танд урьдчилан сэргийлээд хэлж байгаа шүү. Энийг сайн ойлгох таваараа. Бид хоёр Д витамины талаар яг одоо ярих чинь тэгээд Д витамины талаар ярихгүй юм бахан вакцин ярьчаа гэд гараа авчиж магадгүй. Тэгэхээр одоо бид хоёр Д витамины талаар ярьлаа.
За D витаминыг талаар одоо ярихгүй болохгүй нэ үнэхээр. Хүний бие D витамин гэж ярихаар хүмүүс чинь амар олон жил ингээл хүмүүс яриа л байгаа. Хүн болгон мэддэг болчихсон тий. Монгол хүн болгон D витамин уугтай. Би ууж байгаа чи уугаагүй юм уу? Би 5,000 таа ууж байгаа чи хэдий. Гэт хоорондоо баг зөвлөгөөх маягтай. Чи тийдэр уу гэдэг. Тий, тэгэнгүүт энэ дээр бас зарим нэг хэсэг хүмүүс байна. Хүүхэд байхад л D витаминыг уудаг гэж ойлгоцсон. Тэгээд яагаад тэгж байгаа вэ гэхээр угаасаа хүүхэд чинь 9 нас хүртэл би нэг бас хөгжлийн төвөөс гаргасан хөгжлийн талаар судалгаа харсаад мөнгөч өдөр эмчтэй миний 2 дахь хамгийн ихний подкастын дугаар хийжсэн. Тэн дээр би яг энэ 10 жилийн хөгжлийн судалгаа харж ирсэн чинь ерөөхдөө нэг одоо 0-оос эхлээд нэг 19 сар хүртэл илүү 9 нас хүртэл хүүхдийн 0-оос 5 нас нь маш өндөр графикаар өвддөг юм. Энэ угаасаа буураагүй ерөөс яг хэврээлээ бодох юм байлээ. Тэгээд 5-аас 9 нас хүртэл бас энэ хүүхдийн өвчлөл угаасаа байжгаад 9 наснаас дээшгээ харцсангуу буураа явчихдаг юм билээ. Хүндрэллийн дэгдлэн ч юм уу. Тэгээд тэн дээр бит хоёр харж яхад би яг тэн дээр тэгж очижсэн байхгүй. Тэгвэл D витаминыг бид нар яг хүүхдэд ингээ өвдөөд ээж аав нар ингээд өөрөө биеэрээ ойлгоцсон үедээ эмчийн зөвлөгөө авахтаа л D витаминыг та хүүхдэд өгж гинүү өгөөрэй гэхээр энэ зөвхөн манай хүүхд л уух хэрэгтэй гэж ойлгоод хүүхд нь цаашаа өвдгөө болоо эмнэлэг дээр хамт очихоо болол бие дагаад эхлэхээр тэр хүүхдэд D витамин ууж гинүүгүй юу бол нэг чухал биш болчихж байгаа шиг. Тэгээд ингээд Д-ийн дутагдал маш өндөр монгол хүмүүст байгаа байх. Тэгвэл хоёул D витамин гэж яг өөрөө юу юм бэ гэдгийг хүүхдийн эмчээс бол би илүү асуумаар байгаа. Одоо яг ээжүүд сонсчихвэл D витамины талаар илүү сайн ойлголтыг аваад та өөрөө ч уугаад, нөхөртөө ч уулгаад, хүүхдэд ч уулгаараа гэдгийг л өнөөдөр бид хоёр энэ подкастаар хэлж өгмөр байгаа. Хүний бие зайлшгүй шаардлагатай 13 төрлийн витамин байдгийг. Тэрний витаминууд маань дотроо тосон дуустдаг, усан дуустдаг гэж хуваагддаг. Тосон дуустдаг 4 витаминыг D витамин хүүхдийн ясны өсөлт хөгжөлтөнд зайлшгүй шаардлагатай. Манайхан мэддэг дархлаа сайжруулдаг. Тэгээ витамин. За дөрөвний үндэсний судалгаа сая хэлсэн. Тэрүүгээр 5 хүртэлх насны хүүхдүүдийн дунд D витамины дутагдал 79.5%-тай. Тэгээд нийт дутагдлынх нь 29.8% нь нэлээд хүнд. Дахиад нэг 30% нь бас нөөц багтай гэд дотроо ангилагдчихсан байсан. Дахиад бас нэг тодруулчих хэлчих үгээд байхгүй юу. Хүүхэд 5-аас 9 насны хооронд өвдөх нь багасдаг гэдэг нь яагаад гэж байна гэхээр нэгээс төрсний дараа хүүхдийн дархлаа тогтолцоо хүүхд сургаа 5 нас хүрэхэд насан турш өнөх шиг болж өвчөж байгаа юм. Тэгээд тэр хүртлээ ойр орох хүүхдүүд байдаг. Тэгээд 5 наснаас хойш харьцангуй өвдөх нь багасчдаг. Тэгээд өвдөх нь багасгаар аав гэж үжигсэндээ бас анхааралтайгаас болчихдаг тий. Тэгээд ингэвтэйгээ голчдаг. D витамин маань өөрөө цуснд нөгөө кальц фосфорын солилцоог зохицуулж идэг. Ингэснээрээ хоол боловсруулах замаар орсон кальц фосфорыг цуснаас аваад тий ясанд хүргэж өгдөг. Одоо яг л нэг зөвөрлүүлж хэлэх юм бол нэг төгөлтийн машин шиг юм да. Яс руу зөвөрлж идэг. Ингэснээрээ ясны бат бөх чанар тий ясны ургалт хүүхдийн өсөлт хөгжилт тэг мэдрэл сэтгэл зүйн хөгжилж гэсэндээ цаашдаа сайнаар нь болж байгаа юм. Фосфор бас дутагдах их аюултай юм байл шүү дээ. Тийм. Нөгөө фосфор кальц чинь нийлж нөгөө хатуу ясны матрикс хатуу байцыг бүрдүүлж байгаа юм. Тэгээ дангаанц кальц багад бол бас нэг тийм дахиад фосфор хэрэгтэй хагаад нэ шүү дээ. Тэр хоёрыг хоол боловсруулах замаас цуснаас чимээд ясанд хүргэж өгч байгаа нь болохоор D витамин. Ер нь D витамины ч өөрөөс даавар гэж бас яриад байгаа шүү дээ. Яг одоо сүүлийн үед бол судлаачид эн чинь витамин биш юм аа, даавар юм аа гэсэн бас тий яригч байгаа. Ач холбогдлоороо дааврын түвшинг юм байна гэд. Тэгээд бас яг эрэгтэйчүүдийн тал руугаа манай бас яг 2 дахь подкастт орж исэн Ариун Баяр эмч гээд та сонсч байсан бах тий. Ариун Баяр эрэгтэйчүүдийн талаар их ярьдаг. Тэгээд энэ эмчтэй бас би ярилцж байхад D витамины талаар хасал дурдж ирсэн. Тэгээ нөө D витамин гэж ярихаар одоо манай яг ирчүүд өөрөөс нь айгүй хол санагдаж байгаа. Манай хүүхдийн л удаг л витамин шүү дээ. Ээжүүд бол тэрийг жоохон ойлгоцсон байгаа. Хүүхдтэй өгөөд өөрөө ууж байгаа. Нөхрүүд бол жоохон хаягдж байгаа. Тэгэхээр яг Ариун Баяр эмчийн
яг энэ ЦПУ гэдэг эмнэлгийнхаа пэйж дээр бас Д витамины талаар айгүйх бас яриануудыг товчхон бичлэгүүдийг айгүй хийх юм билээ. Тэн дээрээ Д витамин бол эрэгтэйчүүдийн тэр бэлгийн одоо чалах чадвах эрэгтэй хүний эрэгтэйлэг байх ч гэдэг юм уу. Энэ одоо олон зүйлүүдэд бол Д витамин ерөөс нь ноён хориглол нь гол хүний биеийн генерал гэж яриад байгаа байхгүй. Тэгэхээр ноён хориглол болж таарч байгаа. Маш олон ач холбогдолтой болохоор тэрэн дээр хүртэл одоо бас дурдгдсан байна ш. Тэгэхээр уул нь бол хүүхэд том хүн, настай хүн гэхгүйгээр Д витамин уумаар байгаа юм. Ялангуяа жирэмсэн хөхүүлээжүүд, дээрэс нь 65-аас дээш насны настай хүмүүс эрэгтэй эмэгтэй хэрвэл уул нь бол Д витамин уух хэрэгцээтэй байгаа. Яагаад Д витамин уухгүй уух хэрэгцээтэй байна гэхээр хүн Д витаминыг нөгөө хоол хүнснээсээ нэг авна. Хоол хүнснээс авахдаа байгалийн гаралтай, урамлын гаралтай гэдэг. Гэтэл хоол хүнснээсээ өдөр одоо хамгийн ихээр агуулж идэг дээгэр хамгийн баялаг хоол хүнсэх юм бол мэдээж сүүсүүн бүтээгдэхүүн. Тэгээ далайн гаралтай бүтээгдэхүүн. Өндөгний шар эсвэл үхрийн илэг ч юм уу энд бага хэмжээгээр бол агуулж идэг. Гэтэл яг уу хамгийн өндөр дээгэр баялаг хүнс гэхэд олон улсын нэгжээр нэг 50 олон улсын нэгжл байгаа даа. Гэтэл хоногт авах хэмжээнээс хамаагүй бага. За ингээ хоол хүнсний манай орн ч бас далаагаас аслагдмал орн учраас хэр орхитой далайн бүтээгдэхүүн бас хэрглэж чаддгүй. Яг далайтай ойрцоо хүмүүс л загсаа идээд далайн бүтээгдэхүүнээ хэрэглээд дэгээ бас авчиж байгаа юм. Манайх нь хоол хүнсний талаасаа тийм хоёр дахь шалтгаан гэх юм, хоёр дахь их сурвалж гэх юм бол хүн нарны гэрлээ, нарны хит хягаан туяа, нарсны доорх өөхөн давхраанд Д витаминыг үүрэн нийлэгжүүлдэг. Гэтэл манай оронд нарны яг нарны бүтэн тусах гэх юм да нийгмийн эрүүл мэндийн хийсэн газрын хийсэн судалгаа байгаад байгаа юм. Д витаминыг хэдийд их авах боломжтой, нийлэгжүүлэх боломжтой, байрсан дээр нийлэгжүүлэх боломжтой гэхээр ерөөсөө л 6-аас 8 сар. Босод үйлрэлт нь яадаг лээ бид нар чинь хувц өмсчдэг тий. Сэрүүхэн хүүтэн дулаална. Тэгэхээр чин нөгөө тухайн үед ч гэсэндээ бас яг аршин дор нийлэгдэхээр хангалттай хэмжээний бас хэд яган туяа ярьдаггүй ч юм. Ийм хоёр их сурвалжаас бид нар нөгөө дээг авдаг. Тэгэхээр яалтгүй нөгөө хоол хүнсээс жавханч тэр тэгээ дээрэс нь нарны гэрлийн туяар нийлэгчгэнч тэр баг учраас ихэнх хүмүүс дутагдaltaй. Тэгээд яг нарийн дээр ярих юм бол эмэгтэй хүмүүс эрэгтэй хүмүүсээс илүү бага. Нөгөө дээгийн дутагдал нь илүү байдаг. Тэр нь яагаад хүмүүс эрэгтэй хүнээс юу? Тийм. Тэр нь яагаад тэгэхээр эмэгтэй хүмүүс чинь нөгөө нарнаас хамгаалах нь SPF 50 нөгөө нарнаас хамгаалах тос зүгчдэг штэ. Тэгээд нөгөө бие борлуулахгүйгээд битүү хувц өмсчдэг ч юм уу. Тэгэхээр илүү эрэгтэй хүмүүсээс илүү нөгөө Д витамин нутагдaltaй байна гэж дэс судалгаар гарчихсан. Сонирм байгаад. Энэ дээр нэмж хэлэхэд бас Д витаминыг төрсний дараа 14 хоногтойгоос нь яраад уулгадаг байсан юм. Сүүлийн үеийн судалгаагаар бол тэгш шаардлагагүй. Төрснийхэн дараанаас Д витамин уулгаад эхлээрээ гэд. Яагаад 14 хоногийн дараа гэдэг вэ? Яг тэгвэл дэгийн хаах задрал явах 14 хоногийн. Ээжээсээ нөгөө дэгээ аваад төрчин тэрэн задраа дуусахаар нь уулга гэжсэн бол одоо бол ерөөсө төрсөн хоногоос нь Д витамин уулгаж эхлээрээ гэд. Гэтэл бас Д витамины тунчин бас их маргаантай сэдв штэ. Зарим хүмүүс нь 1000 гаруй угаал, зарим нь 2000 гаруй угаал, зарим нь 4000, 5000 гаруй угаал. 2020 онд эрүүл мэндийн сайд байсан мөнх сайхан сайд яг энэ тунг стандартлж өгсөн юм. Олон улсад бүх дээгүүд ер нь бол хүүхдийн дээгүүд бол 400-аар савлгаатай байдаг. Манайхан ч юм бол 1000 гаруй, 2000 гаруй. Сайдын тушаалаараа юу гэж стандартчилсан бэ гэхээр энэ уух тунг 0-оос 1 нас хүртэл хүүхэд 400-600 гаруй. 1 наснаас дээшээ 18 нас хүртлээ 600-аас 800 гаруй. Тэгээд жирэмсэн хөхүүлээжүүд 2000 гаруй гэд ингээ стандартлчихсан. Одоо хоногийн тунг нь ингээд тохируулчихсан юм да. Тийм. Та хүүхдээ магадгүй дэ ямар дэ хүү ээж аваач гэсэн дээр нь асуудаг л та. Ямар дэ юм чи хамгийн сайн бэ гэдэг асуулт. Ингээд хоёлаа ярихаар хүмүүст орон зөндөө бичнэ. Яг ямар дэ явах юм бэ л гэж асуу.
Харин тийм те ямар дэ хамгийн эсрэг юу ч хариулдаг юм та. Аав ээжүүдэд дийлэхдээ ямар дэ сонгох вэ гэдэг ерөөсөө нэгдүгürt тэр нөгөө уухаар те шингийн хэлбэрээр байл нэгдүгürt амраа мэдээж жоох хүүхд учраас капсул залгиж чадахгүй тавилаад хэцүү. Туслаар шингэн байвал амар нэгдүгürt хоёрдугаар гэх юм бол дээд тавигдахгүй шалгууд сахаргүй спиртгүй байх хэрэгтэй. Хүнсний нэмэлтгүй байх хэрэгтэй. Спирттэй хүүхдтэй хөх заав ээж нөгөө шин төр заа ээжүүд бас тохиолдд юм аа. Гэтэл хүүхдэд чи спирттэй бүтээгдэхүүн хэрэглэх хараа те. Сахаргүй спиртгүй байх хэрэгтэй. Хоёрдугаарт нь хэм бол гуравдугаарт нь хэм бол хаанахын дэв гэдгийг хараарай л гэдэм бэ. За бүгдээрээ л мэдэн дээ. Хятад хүнсний ногооч гэдэг юм уу, Орос юмч гэдэг юм уу, Индик, Индонез гэдэг ч юм уу бас эвийн чанар бас ямар хэлээ те. Манайх бас яг тэр олгоо орж ирж байгаа бүтээгдэхүүний гэж ярихаас зүг орж ирж байгаа хаанахын D витамин вэ гэдгийг асуугаарай гэдэг гэж зөвлөлтийн. Одоо арай нэг хөгжилтэй англи, герман эдэр байх юм бол арай хөгжилтэй орны стандарт нь бас өндөр байгаа. Чанар одоо чанарын шалгалт бас сайн хийгдэж байгаа гэж гэх үүднээс юм уу та. Өөрийгөө хайрлая дөрөв. Авраг аршаан савлагдсан баг. Тусал бүртэл аршил авраг. 100% байгалийн гаралтай аяг таваг угаагч хөөс доктор Уна өөх тосыг хоромхон зурд задалж сав суулгыг гялалзуулна. 3 дахин химнэлттэй мөн олон төрлийн нэм бактерийн эсрэг үйлчилгээтэй учраас хүүхдийн угаж, жимс, хүнсний ногоо зэргийг угаахад тохиромжтой. Өнгө үнэр оруулагчгүй байгаль дээлтэй доктор Уна аяг угаагч хөөсийг хэрэглэж гэр бүлээ болон их дэлхийг хайрлаарай. Эрч хүчтэй эрүүл амьдрах бидний сонголт. Хаалгай шампунь. Дөрвөн төрлийн хаалгай шампунийг үснийхээ онцлог тохируулан бид хэрэглэдэг. Эрүүлэр үсээ хайрлая. Дэгийн тонгийн талаар хоёлоо сая товч яриад өнгөрлөө. Тэгээд би яг хүмүүсийн тун би яг ингэж ерөнхийдөө жоо ажигласан чинь надад ингэ санагдсан. Яг одоо жишээл хүүхдээ бид нар 400 нэгжээр олуулсан нэгжээр өгөөрэй гэл яг бага насныхаа хүүхдэд бол айгүй сайн ингээл тунгаа хэмжээл харж байгаа. Нэг тусал нь 400 эсвэл 1000-тай 2000-тай ч илүү байгаа. Тэгээд яг хүүхдийн эмчнэр л ерөнхийдөө миний бодлоор зүгээр яг тунгийн хилээд өгөхөр өөрсөндөө хүүхд дээр бодож байгаа тунгаараа өөрсдөө илүү авчирдаг тэр суурин байд юм шиг байгаа. Түүнээс яг том хүмүүст та дээ угаараа гэж хэлдэг хүн ер нь л миний яг эмчнэр дундаас энэ хаадахт ховор шүү ер нь. Тэгээд өвөл болохоор яг хүүхдийн эмчнэр бүгд тэгж хэлдэг штеп. Тунгаа ерөөдөө даабалднаа. Ихсгээрээ гэдэг те. Хүүхдээ одоо 1000-аар эмчнэр тунгийн нэмээрээ гэж. Та өөрөө 2000-аар уужсэн үү? За тэгвэл 4000-аар угаараа ч юм уу. Ийм нэг юм даабалдсан зүйлийг хэлээд байгаа. Энийг та ер нь яг юу гэж бодож байна? Энэ нөгөө нэг хүчнээс өрсөн сэргийлэх үүднээсээ ч юм уу эсвэл утаа Монголд угаасаа нөгөө нэг хүчлэг эрсдлүүд нь их өндөр байгаа учраас энэ тунгийн илүүхээр нөгөө нэг нарны тусгалан ч юм уу байхгүй болчоод ирэхээр ч юм уу ингээд тунгийн даабалдаж өсгөхөд байгаа нь ер нь зөв юм уу? Эсвэл нөгөө нэг олон улсын нэгжээр аваад байх юм уу? Тэр ихтэй олон улсын нэгжүүд чинь аль улс ерөнхий яг хуу дэлхийн нийтээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас угаасаа гаргацсан байгаа шүү дээ тий. Тэр нь ихтэй Монголд ер нь хэр нийцэх юм бол энэ тун уур амьсгалаас хамаарах уу гэж юу? Тий ер нь дэгийн тун хамаарах уу гэж юу? Ахуд наачс гоё асуулт энэ яг нөгөө Сиднейгээ төгсчөөд өрхийн эмч нарт сургуульд орж исэн байхгүй юу? Сиднейх сургуулиас D витамины 400 гэдэг байгаа юм. Тэгсэн чинь яг эмч нарт сургуульд орж исэн чинь наадах чинь Монгол орнд тохиргүй манай орон шүү хүүтэн сэрөө уур амьсгалтай газар наач яста бутгүй том байна гэд нөгөө яг лекц тавьж исэн чинь тэгжээс аахгүй юу? Энэ 400 гэдэг тоог чинь бид нар гаргаагүй те. Монгол улсын засгийн газар гаргаагүй те. Олон улсын судлаачид эрдэмтэд гаргасан таа байхгүй юу?
яг манайхтай адилхан бүсчлэрээ адилхан орон зөндөл байгаа шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр энэ 400 гэдэг тоо бол эрдэмтэд судлаачдын гаргасан тоо, бусдаар бол нөгөө одоо миний гаргасан тоо, бицэнтэй гаргасан тоо биш. Та бүхэн одоо D-витамин эмийн санд ороод гарах юм бол хүүхдийн дээр 400 гараалаа. Хүний бие махбод гэдэг чинь маш ухаалаг систем. Өөрийнхөө хэрэгтэйгээ аваад хэрэггүйгээ биес гадагшлуулна. 5000-аар унуу, 2000-аар хүүхдэд өгнө. Ерөөсөө шаардлагатай тунгаа аваад үлдсэнийг бөөрөөр шээсээр ялгаруулна. Тэгээд их тунгаар өгөөд яах юм бэ? Угаасаа шээстэй үлдэгдэл нь гарч шít. Тэгээ удаан хугацаагаар тэг бөөрн тэгэл их тунгаар очиж гар чинь ядчил бөөрөнд ачаал болно. Тий. Альва нэг юм чинь тун таарч иж юм болдог. Тун ихт болохоор болдог тий. Тий. Тэрийг одоо өвлийн үйлрэлт ихсгэн гэсэн тийм заавар өдөрдөмж бол уул нь бол байхгүй. Тэгээ ханиад хүрэхээр ихсгэн гэсэн бас тийм заавар өдөрдөмж байхгүй. Угаасаа яг шаардлагатай тунгаа хүний бие аавна. Тэгэл үлдсэнийг нь бол тэгэл гадагшлуулна тий. Яг энэ ойлголт чинь л их чухал байна. Олон хүн дэргэлзэж байгаа бол хоёулынхны яриаг сонсоод авчиг. За тэгээд яг ахаад бас ганц хоёр гоё асуултууд бол надад байна. Яг энэ хүмүүс асуугаасаа гэж үзэж байгаа асуултууд. Тэгээд тэрний өмнө D-витамин хүний биед их чухал зүйлийг хоёул ихлэ ярьчлаа. Тэгвэл энэ дутагдаад байгаа мас уу штэ. Монголд бол яг та хэллээ штэ тий. Эмэгтэйчүүд жирэмсэн эмэгтэйчүүдэд D-ийг нь үзсэн юм байна. Тэгээд бага насны хүүхдүүдэд үзсэн юм байна. Тэгсэн чинь 70% та хүүхдүүдэд за тэгээд нэг 29 илүү 30% нь бүр илүү хүнд дутагдал хүүхдүүдэд байна гэж та хэллээ. За тэгвэл D-витамин ерөнхийдөө дутагдал үүсгээд бүр бага байгаад байгаа юм бол энэ хүүхдүүдэд нөлөө хэр байна? Жирэмсэн ээжүүдэд нэр нөлөө байна. За бусад насны хүмүүст юу одоо сөрөг нөлөөлөлүүд нь юу байх юм бэ гэдгийг нь хэлээд өгч байл. Яг хүүхдийн хэмжээний зүгээс бол D-витамин дутагдахаараа рахит үүсгдэг. Тэрийг бол аав ээжүүд маш сайн мэднэ. Булчин сулрна, өсөлт хөгжилт нь хоцрно, ясны хэлбэр алдагдана, ясны ургалт удаашрна, одоо шээсэн өнөртэй болно гэдэг бүдэй. Маш олон нөгөө шинж тэмдэг гаш нөлөө бол хүүхдэд илэрнэ. D-витамины ихтэлт нь нөгөө багталтайгаа адилхан бас шинж тэмдэг өгдөг. За одоо орчин үед ер нь хүүхдээ ээж аваад ер нь D-г бол маш сайн өгдөг болчихсон. Төрснийхэн дараагаас л D-витамин явуулгаад эхэлчихдэг. Бидний үед бол D-витамин гэж байгаагүй шүү дээ. D-витамин ууж байгаагүй. Тий. Би багтаад D чинь сүлд нэгцээ. Би багтаа D-витамин ууж байгаагүй. Миний ээж, миний эмээ ууж байгаагүй. Одоо орчин хүүхдүүд бол ер нь бол төрсэн цагаас эхлээд D-витамин уудаг гэдгийг аав ээж үт сайн мэддэг болчихсон. Эдгээр хүүхдүүдэд бол харьцангуй уул нь бол D-витамин дутагдал үүсгэх нь бол бага санагдаад байгаа байхгүй. Тэгтээ нөгөө Монгол Улсын үндэсний хэмжээний судалгаагаар 2024 онд игдсэн зургаар судалгаагаар бол бага гарчихсан. Энийг ярих юм нөгөө тунг ярих хэрэгтэй. D-ийн түвшин цуснд үзээд хэрвээ нормд бол 30-аас 100-ийн хооронд байх хэрэгтэй. Хэрвээ 30-аас бага байх юм бол 30-аас 20-ийн хооронд байх юм бол дутагдaltaй. 20-оос бага байх юм бол ер нь бол хүн дутагдaltaй бол авчиж байгаа юм. 30-аас 100 байх юм бол хэв юм биш. Тэгэхээр бид нар шинжилгээг өгчиж мэдх юм биш үү? Надад ер нь ихтэй тэнүү дутагдаад байна гэдэг. Бас тэгээд хүүхэд олгоныг хатгаад шинжилгээ хийгээд авч бас хэцүү. Нэг нь л төрснөөс хойш 400 руугаа явцсан хүүхдэд бол заавал хүүхдээ лабораторид аваачаал суусцыг хатгуулаад тэр чинь бас тий тех шаардлага бол байхгүй. Угаасаа төрснөөс хойш л дээ уучихсан бол тий. Жирэмсэн байхдаа D-витамин ээж нь бага уугаад төрөх юм бол гэдэг юм уу? Энэ одоо ээжүүд одоо жирэмсэн хүмүүс ч угаасаа амар сайн мэдээлэл их сурвалжуудаас авч байгаа. Тэгвэл жирэмсэн ээжүүдэд бас тодорхой хэмжээний дутагдал байна гэж гарсан биз дээ. Тэгвэл та хүүхдийн эмч гэхдээ жирэмсэн ээжүүд ер нь D-витаминыг одоо бас дутагдал үүсэх юм бол иргэн хүндрэл байх боломжтой юу? Тэ хүүхдэн жим багт төр тийм үү эсвэл дутуу төр тийм үү ээжийн дархлаас сулрд юм уу эсвэл ясн сэрэгжих тэ зөндөө олон гашнал хүндрэл байгаа л та. Тэгтээ харьцангуй бас жирэмсний хяналтанд ороод дэг уугаа явцдаг хэлгүүдэй гэж бодож байна. Ямар ч сан бид нар D-витаминыг уухаас өмнө эхлээд үзүүлэх юм байна. Тэр нь
30-аас 100 гэснийг нэгж байгаа тий. Тэн дотор байх юм бол таны хэв юм байна. Тэр үедээ бид нэр тодорхой хэмжээний барих тун гэж байгаа тий. Барих тунгаа уугаа юм. Та гэхдээ сая эрүүл мэндийн сайдын бүр яг тэдээр ууг гэдэг бүр юу нь гарцсан байна гэж байна тий. 402 дор тушаал. Энийг яг хүмүүс үзэж байгаа бол бас өөртөө хайгаад үзээрэй тий. Тий 2020 оны 10 сарын 20-ны А402 дугаар эрүүл мэндийн сайдын тушаал гэдэг байгаа. Тэгээд сая тун баг бахан бол бас хэдээр уух гэдэг стандартлаад өгчихсөн. Хэрвээ одоо шинжилгээгээр дээгийн тун баг бах юм бол 2000 нэгжээр уунаа гэд. Дээ хүүхд том хүн ер нь ялгаагүй. Тэгээд дээ маань хэр хугацаагаар уух вэ? 6-аас 8-7 хоног үргэлжлэнэ. Хагас задралын хугацаа нь 14 хоног. Тэгэхээр нэгсэндээ 2000-аар за макс минимум нь хэд чинь 4-7 хоног гэдэг чинь сар орчим уугаад тэгээ буцаад барих тун руугаа шилжчихнэ гэсэн үг. Яг эмчилгээний тун болохоор 2000-аар ууж байгаа. Тэгээ барих тун одоо наснаас хамаарат уuna гэсэн үг. Яг тэр олон улсын нэгж стандарт яг тэр сайдын тушаалынхаа юугаар харж тунгаа зохицуулах юм байна гэдэг л ойлголт яваад байгаа. Тэгсэн чинь яг энэ дундуур 50,000 одоо нэгж тунг 7 хоногт нэг удаа хүүхдэд бол 6-7 хоног за насан турш 8-7 хоног ч гэдэг юм уу ийм мэдээлэл бас яваад байсан байхгүй. Тэгэхээр би энэ дээр бас яг дэгийн талаар одоо яриа ихтэй бас эмчээсээ асууя гэж бодож ирсэн. Та яг энэ дээр ямар байр суурьтай байна? Энэ юу нь ямар ач холбогдолтой нэгж тунгууд яваад байгаа юм бол? Уул нь бол хүүхдийн хорлогын тун болохоор 4,000 олон улсын нэгж гэдэг юм. 50,000 гэр чинь бас нэлээд их байна тий. Намайг одоо ангаах төгсөөд яг өрхийн эрүүл мэндийн эмчээр ажиллаж байхад бид нарт тийм нэг хүцэн гээд удирдамж байсан. 50,000-аар нэгдэх дөрөвдөх өдөр хэрвээ би сайн санаж байгаа юм бол нэгдэх дөрөвдөх өдөр тэгээд 4-7 хоног уунаа гэд. Тэгэхээр чин 7 хоногт тэгэхээр чин 50,000 юм уу 50,000 юм уу 50,000-аар нэгдэх дөрөвдөхээр чин одоо 100,000 тэгээд 4 удаа 4-7 хоног ухаар чин 400,000-д нээс олчижаад. Тийм тэгээд тухайн үедээ манад одоо дээгэн сонголт маш бага байсан юм уу? Олон нөгөө тусламжаар орж ирдэг. Тэгээд тусламжаар орж ирээд өрхийн эрүүл мэндийн төвүүдээр тараагдаад тэгээд тараагдаг. Яг хүүхдээ үзээд сампинг хэрэгнээ шинж юм уу? Эсвэл нөгөө рахитын дөрвөн шинж тэмдэг бадай. Тэр шинж тэмдэглэл тэмдэг илэрсэн 2-оос дээш илэрсэн тохиолдолд ингэж уулгана гэдэг байсан. Би бас хаяа бас боддсон юм а энэ одоо тухайн үедээ хорлогын тун 4,000 гэж идэг 50,000-аар 7 хоногт 2 удаа болгож идэг. Яг юм гэдэг чи хөгжиж чинь те судалгаа нотлогоогоор яаж ийн гарч ирж ийн те бас өндөр тунгаар уулгадаг байжтэй гэж би бодчихлоо. Бид нэрэж одоогоос 10 жилийн өмнө гэсэн үг шүү дээ. Би энэ дээрс чинь бас нэг зүйлийг асууж байж чинь та Сидней юу одоо юугаар цахимаар 2 жил Сидней эмчнэрийн тий хүүхдийн эмчнэрийн одоо удирдамж програм яаж явж байгаа талаар сургалтанд одоо сууж төгссөн байна. Тэгээд өөр бас танаа эмнэлэгт чинь олон одоо гадаад юм одоо юу одоо олон орны юм одоо хөгжилтэй орнуудын дэлхийн жишгийг нь хаашаа яваад байгаа гэдэг судалгаа одоо сургалтанд их сууж байгаа эмчнэр мэдээж хоорондоос мэдээллүүдийг солилцдог байх л та. Тэгвэл яг энэ одоо гадны улс орнд байгаа тэр эмчнэр хүүхдүүдийн дутагдaltaй байгаа үед тунгийн зөвлөдөг зүйлийн та тэр 2000 гэдэг тунг л ярьсан байгаа юу? Тэр бол олон улсын эмчнэрийн жишг явж байгаа юу? Аль хэзээ нэг олон улсад судалгаа гараад батлагдаа тэр тунгаар болох юм байна гэд. Тэг энэ 2400-гээ татуу чинь зөвхөн халуун хооронд хийгдсэн судалгаа биш тий. Дэлхийн орон оронд хийгдсэн судалгааны дунджаас гарч ирж байгаа тоол. Зөвхөн Монголд л одоо нэг юм өндөр дутагдал гэдэг зүйлийг амар ингээд сонсонгуудаа тэндээсээ хайгаад мэдээллийг хин нэрээс их сурвалж нь хаанаас гэдэг нь тодорхойгүй зүйлийг аваад D витамины өндөр тунгаар бид нэр хэрэглээд байдаг болсон юм байна. Хөгжилтэй орнууд бол сүм бүтээгдэхүүнээ дээгүүр баяжуулсан байдیں۔ Тэгэхээр авах шаардлагагүй. Нэмэлтээр авах шаардлагагүй болчихж байгаа байхгүй юу? Манад бол ямар бүтээгдэхүүнийг ямар хүнсний нэмэлтээр баяжуулах вэ гэдэг Монгол Улсын засгийн газар шийддэг, их хурлын засгийн газар шийддэг. Тэгээд манайд яг баяжуулсан D витаминаар баяжуулсан бүтээгдэхүүн гэх юм бол сайн сүү гэдэг. Сайн сүүг би харж үзсэн 250 мл-ийг уух юм бол 300 олон улсын нэгж олно гэдэг хэлсэн. Тэгэхээр бас уухаар 300 олон улсын нэгж төгж байгаа. Тийм байна. Гэтэ хүүхэд олон бас ууж ийн үгүй юу бас тий. Сайн сүү чи одоо юу вэ? Витафитих илүү? Апогийн сайн сүү тэгээд тий.
Гэтэл хүнсний бүтээгдэхүүнд агуулгаж байгаа одоо хамгийн баялаг гэдэг өндөгний шар хэдэл 50 олон улсын нэг ч байхгүй юу. Тэгэхээр тэгж олноор идэхүү бас тий. Тэр чинь бас асуудалтай гэсэн үг. Тэгэхээр бид ямар нэгэн байдлаар нэмэлтээр авах шаардлагатай. Нэмэлтээр ялангуяа 100 хэрвээ гадаа гардаггүй тэгээд нарны тус битүү хувцалж гадаа гарч тоглолтгүй бол дээг бол нэмэлтээр авсан дээр бас нэг юм нэмж хэлэхэд ээжүүд нөгөө намар орж ирэхээр ингэдэг. Манай хүү зунжингээ хөдөө нүцгэн гадаа тогсон дээгээ хангалттай аваа нөөцөлцөн гайгүй үгүй нөөцөлцөн ч яг зунжингээ гадаа тоглочихсон дээ авчихсан ер нь бол нилээ сайн дархлаажуулт хийсэн гэж ярьдаг байхгүй юу. Хүний би амар ухаалаг түрүү хэлсэн Д витаминыг яг хоногт авах тунгаал авна тэгж илүү нөөцөлдөггүй. Одоо яг тэр нарнаас авах тунгаа хэрэгтэй тунгаа авна. Хоёрдугаарт нь хэм бол бүр нөгөө хордлон дортлоо тэгэж ихээр авдаггүй. Бас мундаг байгааз. Яг л хэрэгцээ одоо нэг хүн идэл цадцсан илүү хоолоо үлдээж байгаа шиг тийм процесс яваад байгаа юм шүү. Тийм. Тэгэд их байлаа, удаан байлаа гэд ер нь дээгийн хордлогонд ордоггүй. Удаан шарах тусмаа юм хитэр одоо дээ ихээр авна гэж бодож байгаа бол яг л хансан тунгаа авсан бол тэгэл олоо тэгээд дээгийн хордлогонд оруулчихгүй. Яг тухайн удаагийнхаа нөөцөлдөггүй би махад. Хагас цэцэрлэгийн хугацаанд 14 өнөг учраас нөөц гэдэг зүйл бол байх боломжгүй байна. Тэгэл яг 6-8 сарда хүүхдээ гадаа тоглуулсан бол тэгээд хүүтний үйлрэл эхлэхээр уулгаад ихсэн дээрээ л гэсэн үг. Нөгөө шашнаасаа болоод битүү уцалчдаг штий. Эсвэл нөгөө бие борлохоосаа хамгаалаад нөгөө битүү уцалчдаг. Тэр тохиолдолд бол нарны гэрэл яг шууд тусах учраас эсвэл нүүрнээ тэгээд нөгөө SPF тас өгч юм бол тэнд бол ямар ч дэ авах үнсгүй. Тэр үед бол нэмэлтээр уух хэрэгтэй. Тийм. Тэр чинь юу юм бэ л ч те шорт фотологтой буюу би одоо хэсэг 45% буюу түүнээс илүү хаварлаа ил ах юм бол тэгэл. Тэгээд 15 минут. Бүр ингээд улайтал биш. Ингээд наран түлэгтэл нь биш. Нэг жоохон ингээл нэг халаал тэгэл нэг жоохон ягаа одоо халууц нэг бүр ингээд арьсан гууж түлэгтлээ тэгж наранд байх шаардлагагүй юм байна. Жоохон их улаан яга өнгөгөөл нэг гар өрхөд нэг жоохон халуун болоод ирэхэд тэгэл окей. Тий. Манайхан ч нөгөө дэ их авах гэж байгаа ингээд бүр арьсан түлэгцээ. Тэгсэн сүлдээ арьсны хамтар модер гэдэг тийм асуудал руу орд юм байна шүү дээ. Халуун оронд ч айгүйх арьсны хамтар их байт юм байна шүү дээ. Ялангуяа тэрнээсээ яагаад хүмүүс нэг наранд бие гаргадаггүй арьсны хамтар их байдаг учраас. За тэгээ бүгдээрээ сонсож байгаа хөтэ Д витамин байгалаас одоо нийлэгдэх нь Монголд бол яг нарны тусгал одоо тэр грацийн тусгал нь 6, 7, 8 сар буюу энэ 3 сард яг одоо зөв тусгал нь орж ирдэг те. Энэ үед цаг нь нэг ийм би сонсч байсан 10-аас 11 цагийн хооронд илүү тэр тусгал нь зөв илүү тусдаг ч илүү тийм зүйл сонсч байсан. Тэгээд би энэ 45% буюу түүнээс дээш буюу шорт бодлоготой инженеэр ойлгуулахад тийм үед хүүхч нь гадаа тоглож байгаа юм эсвэл та гадаа хүүхдээ салхилуулж байгаа бол 15 минут орчим байх юм бол тэгэл яг сайн таны хэлдгэр те илүү яг нэг юм түлэгдэх халууцах биш яг тиймэрхүү байхад л Д витамин нийлэгдэл бидний бие махбодод болчихно. Тийм тохиолдолд бид нэр дээгээ тэр өдрөө уухгүй байж болох нэ те. Яг тэгэл тэрэн шиг те 11 цагтаа уух хэрэгтэй гэсэн ойлголт хүмүүсийн дунд дэлбэ гэдэг те. Нарны тусгалтай холбоотой ойлгоцсон байна те. Яг тэрэн аав ээж те. Эдэг яг хідэн цагт уух юм бэ эмчээ гээл тэгчээдэг. Заавал 11 цагт уух хэрэгтэй юу? 11 цаг өнгөрчүүл яах вэ гээл тэгчээдэг. Үгүй нэмэлтээр ууж хахад бол заавал тэр тэтэн цаг гэхгүй те. Өглөөдөө уугаад тогтмол хөвсчих юм бол мартаж санахгүй амар яг зуршил болоо хөвсчих юм бол магадгүй өглөө би 11 цагт уудаг байж байгаа нэг өдөр мартаад орой 7 цаг санангуудаа чи 11 цагт л уух гэсэн штэ би өнөөдөр уухгүй биш орой санаж үлгээл уучих. Тийм. Заавал энийг угаасаа айгүйх хийж авнаар асуудаг те. Одоо яг би дотрын чиглэлээр ч юм ингээд хүмүүстэй ингээд уулзаад би яхаар хүмүүс энийг ойлголт байхгүй юм л. Би мартсан тохиолдолд орой бол уудаггүй. Маргааш нь л уудаг. Тэгээ ингээд 1-2 хоног мартаад ирэхээр сүултээ хайждаг гэж байна. Тийм тэгэл 1 мартна 2 мартна тэгэл 3 дахь бүр мартаад. Тэгвэл Д витамины хувьд бол манайхан ерөөхдөө бол илүү хэтрүүлж хэрэглээд байгаа талаар бол юм ч ярьж байгаа. Одоо настай хүмүүсээс асуудаг юм би Д витамин та ууж байгаа юу гэхээр
5,000 та ууж байгаа. Тэгээд 5,000 та ууг гэж эмч зөвлөсөн гэд одоо ярьж байгаа байхгүй. Тэгээд яг энэ талаар би сонсчоод яг энэ зүйлүүдийг ерөөдөө хүн одоо эмчээс асууяа л гэдэг. 65-аас дээш наснд 2000 шүү дээ. Тэгээ ер нь нийтлэг гэдэгтээ ингэдэг юм аа. Хүүхдийн эмч нар ялангуяа яг ханид том нь үе ихлэхээр хүүхдээ хэдэр өгдөг ингээл ихээр 500-аар өгдөг. Нэг нас хүртэл хүүхдээ ч юм уу. Тэгвэл одоо 1000 болгочих гээд яг тэгж хэлдэг байхгүй. Тэгэхээр энэ зүйл бол бас яг баримт нотлохоо судалгаа ч юм уу энэ зүйлэн дээр байхгүй юм шүү дээ. Монголд яг тийм судалгаа үнэхээр байвал үүрэхгүй тий. Яг 500-аар эсвэл өгчээсэн чинь 1000-аар өгөхгүй бол үнэхээр энэ дутагдал үүсэж байгаа юм байна. А ийм өвчин үүсэх эрсдэл нэмэгдээд байгаа юм байна гэдгийг судалгаагаар нийгэмч тогтооцсон байна гэвэл өөр юм байна. А бид нар зүгээр л үнээс сэргийлэх гээл ер нь дутагдалд орсноос одоо илүү өгчээсэн дээрээ л гэдэг л тактикийг бариад байгаа юм шүү дээ. А эсрэгээрээ илүүцнээс багцсан дээр. Тийм. Дэвид би ихтгэхээр ер нь нэлийн аюултай хортой хүүхэд булчин сулран бөөлжин дотор мухаарн толгой өвдөн суулган тэгээс үлдээ унтаар нь номоо олно тэгээд ухаан алдах ч юм уу тэгээд маш олон гаж сөргөнөлөд байхгүй юу тэгээд яг игцэн багцшиг шиж тэмдэг өгдөг тэгэхээр бас их аюултай тосон дуустдаг витамин учраас те энэ тарих мэдрэл одоо ялангуяа бидний тарихчийн өгөрөөр тосоор эхлэх хэрэгтэй. Би дудаа хадгалагчдаг. Тэгж усан дуустдаг витаминууд биеэс хурдан зайлуулагддаг учраас нөгөө удаан хадгалагдаж байгаа учраас хордлого удаан явагдана л гэсэн үг. Тэр нь илүүхээр тарих мархинд одоо бидний тарих илүү бүр нөлөөлнө гэсэн үг. Амин чухал хэрэгтнүүд дээр тэр хордлого нь илүүхээр байх. Тийм. Яг өөрөө ч хэлж байгаа тосон дуустдаг витамин учраас хордлого үүсэх юм бол илүү аюултай, насанд хүртэл аюултай шүү л гэж хэлмээр байна. Би тэр ингээ хэлчихэнгүү та бүхэн за дутагдчихлаа гам чи би хэрэглэхгүй гэдэг үүднээс биш. Яг би тэр сайдын тушаалыг ярьлаа. Тэгээд дэлхий дээр ерөөдөө хаанч байхгүй тэр тун хэмжээг бид нөр өөрсөндөө зохиогоод ингээ хэрэглээд байгаа учраас энэ дээрээ ерөөдөө дэлхийн судалгаа шинжилгээтэй холбоотой бид нар энэ зүйлийг яриад байгаа болохос хин нэг хэмжээнийг зохиож ярьж байгаа зүйл бол огтосоо биш ээ. Тэгээд бид хоёр яриаг үзэж байгаа тэр магадгүй эмчнэр байвал энэ зүйлийг чинь та бүхэн өөртөө цаашаа судлаад үзээ. Тийм болроо яг үнэ ярьж нүг гэдэг өөртөө судлаад унших хэрэгтэй. Бас нэг А витамин уугаад тэгээ дэгээ зогсоогоорой гэсэн гэдэг. Би яг энийг асууя гэж бодож байсан байхгүй. Ээж аваад бид хоёр А витамин уусан нөгөө Монгол улсад чинь 5-10 сард нөгөө эрэл тусламжаар өндөр тунтаа өгдөг. Тэгээд бид хоёрыг дэгээ зогсоогоорой гэсэн. Зогсооцсон гэдэг байхгүй юу? Гэтэл хэрвээ та бүхэн эмээ санд ороод мультивитаминыг харах юм бол бүгднгийнх нь найрлаганд одоо мультивитамин гэсэн витамин болгон дотор А, Д, Б, С, Е гэх витаминууд чинь бүгдээр хамт хийж байгаа. Хэрвээ энэ хоёр нэг одоо антидот авах юм бол тий тэрийг хамт үйлдвэрлэхгүй шүү дээ. Миний ярьж ойлгосон багтай хавжууд өндөр тунтаа байхаар ари өөр байдаг юм болов гэдэг нэг юм ойлголт яваад байгаа. Үгүй. Ерөөсөө тийм биш. Энэ А витамин Д-гийнхаа антидот гэдэг юм одоо нэг эсрэг үйлчлэгээд гэсэн юм бол баггүй. Тэр бол ямар ч шинжлэх ухааны нотлохоогүй. Тийм юу харин өөртөө хайгаад үзүүл харталах гэж магадгүй. Тийм. Хэрвээ нэрнгээсэл тийм нэг үгүйсгдэг одоо нэг эсрэг үйлчлэгээдээс юм бол яагаад мультивитамин яг хам савлна гэж тий? Агааг дээтэй хамт юм уу эсвэл биетэй хам савлна гэж тийм. За болромч тэгэхээр их олон хүмүүсийн дундын байдаг ойлголтыг мөс хагалж битээр өнөөдрийн подкастн дээр ярьж байгаа. Тэгэхээр одоо 5 сар та бүхэн мэдээж хүүхэд нэг одоо тодорхой хэмжээний ханиа чухна хүрэн дээрээс нь нэг ротавирусын халдварч юм ингээл одоо халдварууд нэмэгдчихдэг. Тэгэхээр энэ үед нь сэргийлээд өндөр тунтай А витаминыг өрхийн эмнэлгээс ч угаасаа тад үн төлбөрөөгөө өгч байгаа. Энийг авахаар өрхийн эмч нар маань яг юу гэж хэлэх вэ гэхээр тэгтээ уучлаарай өрхийн эмч нар маань битээ уурлаарай. Зүгээр бит хоёр өнөөдөр энэ зүйлүүдийг судалгаа шинжилгээтэй холбоотой яг үнэн бодит байдлыг ярьж байгаа учраас яг энэ зүйлийг сайн ойлгоод авчаарай те. Яг одоо ингээ би нэр өрхийн эмнэлэг дээр очиод асуухаар яг тэгж хэлнэ. А витаминыг ууж байгаа бол бүр дотор хоногуд нь олноор хэлжээ. 3 хоног гэж хэлжээ, 7 хоног гэж хэлжээ. Би олон өрхийн эмнэлгүүд дээр байдаг найз нөхдөсөө хүртэл асууж ирсэн л да. Яагаад гэсэн цаанаасаа нэг ийм одоо ойлголтууд байгаа гэдгийг хэлж байгаа. Тэгээл 3 хоног, 7 хоног, 14 хоног хүртэл гэж байгаа. Тий 14 хоног зогсоорой гэсэн. Би хүртэл маш их хэлсэн. Тэгээд энийг бас хүүхдийн нарийн мэржлийн бас мундаг эмчнээс асууж ирсэн яг тантай адилхан хариулт өгсөн л дөө.
Тэгээд энийг би яг олон нийтэд илүү ихээр бие хүрэхээс илүү нарийн мэргэжлийн эмчтэй ярилж байгаа хүргий гэдэг үүднээсээ одоо хүртэл ингээл тэр ойлголтыг бол ингээд сая ашгүй барин та өөрөө сая хэлчлээ. Тэгэхээр А витамин уусан ч гэсэн тухайн өдрөө ч гэсэн Д витамин бол ууж л байх шаардлагатай шүү дээ. Болно. Заавал тэр зөксөө шаардлага байхгүй. А витамины чинь бас нөгөө одоо улаан бурхан дэгдээд байгаа. Улаан бурханы үед А витамин уулгаад байгаа. Улаан яг тэр нөгөө улаан бурханы эсрэг нөлөө байхгүй. Тэгтээ хүндрэлээс нь сэргийлж байгаа. Нөгөө нүд сохрох ч юм уу эсвэл энцефалит тархины ч юм уу тэр талын хүндрэлээс нь сэргийлж А витамин уулгаж байгаа. Тийм. Бусдаар л яг тэрний эсрэг үл үйлчлэг бол баггүй. За одоо тийм маш гоё ойлголтыг бид тээр хүргэлээ. Эргэлзэж байгаа хүмүүсээ бол яг энэ битүүрийн яриаг сонсвол түүнээс хойш А витамин хэрглэж байгаа өдрөө ч гэсэн Д витамин хэрэглээрэй. Эмч магадгүй танд тэгж хэлж магадгүй. Гэхдээ битүүр нарийн мэргэжлийн эмчтэй ярилцж байгаа учраас та илүү ихээр битүүрийн ярианд үнэхээр ихтгэл үнэмшилтэй үрдэж байгаа бол яг алийн дахлах өөрөө шийдэж болно шүү дээ. Өөрөө шийдэрээ. Би бол хүүхдтэй угаасаа А витаминыг өгчөөд Д витаминыг угаасаа залгуулаад өгчдөг. Би яг тэр үед эмчээс өөртөө тэгтээ яг эргэлзчихсэн учраас яг нэрээ би яг тэр үед бодж лээсэн аахгүй мультивитамин дээр нэрээ энэ дэр ингээд бүгд байж хахад яагаад ингээд дотор нь ядаж тэгвэл А витамин байгаад Д-ийн ч юм уу ингээд солбиж ийн үстэй энэ дотор чинь тийм байхгүй хамт савлаа тий өөр мөнгөөр ч юм уу тий тэр бол бидний эргэлзээг бол тайлж байна. Тэгэхээр та жисэн хүүхдүүдэд бол яг саяын зөвлөгөөнүүдийг л өгж байгаа байхгүй. Тийм нэг тийм тогтсон л ойлголт юм уу да. Тийм. Энд дээр яг юм судалгаа модлого байт юм болоо яг үнэхээр ингэж одоо хориглож байгаа ч юм уу яг одоо энэ болохгүй шүү. Яг болохгүй А витамин ууж байгаа үед Д-гээ зогсоор гэсэн тийм судалгаа хэрвээ байсан бол би тэгэж итгэлтэйгээр хэлэхгүй гэдэг байхгүй юу. За ойлголоо. Энэ ойлголт бол их олон хүнд хэрэгтэй байсан юм аа. Тэгээд Д витаминыхаа талаар бид яриагаа яг энэ төрөйд өндөрлөө. За тэгээд яг одоо үргэлжлүүлээд хэсэг хугацаанд ашигтай бактерийн талаар хүүхдэд өндөр тунтай антибиотик эмчилгээнүүд явж байгаа үед хамт ашигтай бактери зөвлөд байгаа. За тэгвэл ашигтай бактери ач холбогдлыг би асуумаар байна л да. Ялангуяа хүүхдийн эрүүл мэндэд. За тэгээд хүүхдийн эрүүл мэндээсээ болоод бидний эрүүл мэндэд ч гэсэн хамааралтай бол авчна. Тэгвэл ашигтай бактерийн талаар та ер нь үйлчлүүлэгч нартаа юу гэж зөвлөдөг юм бэ? Ашигтай бактери буюу пробиотик гэдэг нь болохоор яг грек үгнээс гаралтай амьдрал гэсэн утгатай. Анх 1905 онд Болгарын эрдэмтэн Болгарт энэ ашигтай бактерийг Болгарис Lactobacillus нээсэн билий. Тэгээ 1907 онд тэр явсаар агаад Оросд эрдэмтэн энэ Lactobacillus bulgaris гэдэг ашигтай бактериараа Нобелийн шагнал авч ирсэн. Одоо бол ашигтай бактерийн талаар маш олон судалгаа. Ер нь ашигтай бактери юм уу гэсэн юм бараг л маш олон давуу талтай. Би бүр өнөөдөр ярих юм бол тэр хийж байгаа судалгаа, сүүлийн судалгаа идэх юм бол нэлээд олон юм ярина. За хүмүүсийн хамгийн сайн мэддгээр болохоор дархлаа сайн дэмждэг, тий? Дархлаа сайн дэмжин, дээрээс сэтгэл готрол, жин, тэгээд цусндах сахарын хэмжээг хэвийн түвшинд барина ч гэдэг юм уу, хор тавдраас урьдчилан сэргийлнэ. Одоо зарим нэг зүрх судасны өвчнүүдийн үед одоо ер нь бол ашигтай бактери хэрэглэхгүй юм байхгүй дээ. Тийм сүүлийн судалгаар дээр арсны нэг харшил экземний үеч гэсэндээ хэрэгтэй байна гэд олон судалгаа бол хийж байгаа. Хийгцээр байгаа. Нөгөө үр дүн ашигтай тал нь бол гарч ирсээр байгаа. Тэ? Тэр талаар ярих юм бол юм болгонд ашигтай бактерийг одоо холбож судлаад байгаа. Маш их ач холбогдолтой, олон давуу талтай. За тэгвэл ашигтай бактери дээр нэг юм хоёр ойлголттой хүмүүсийн дунд. Би ерөнхийдөө асуултаа бэлтгэхдээ хүмүүсийн дунд ямар байгаа талаар ерөнхийдөө нэлээд тийм одоо хандлт хийж энэ асуултуудаа бэлтэж байгаа. Тэгэхээр яг одоо үзэж байгаа ээжүүд гэсэн энэ асуултыг асуухсаа л гэж бодож байгаа хэл та. Ашигтай бактерийг хүүхдэд антибиотик эмчилгээ явуулж үедээ өгөх ёстой мó эсвэл өдөр тутамдаа ашигтай бактерийг бид нэр өглөө болгон өлөн дээр хэрэглээд байх ёстой мó? Энийг л та хэлээд өгч. Нэг асуулт нь антибиотик гэж хад ашигтай бактери хувьд антибиотик гэдэг чинь өөрөө бактери эсрэг юм байхгүй юу? Нэг нөгөөт нь болохоор ашигтай бактери эсрэг юм. Яг бактери эсрэг юм уугаад тэгээ араас нь ашигтай бактери хүн бол нөгөө ашигтай бактери чинь антибиотик маань
хэрэгтэй юу хэрэггүй нь юу гэдгийг хамаарахгүйгээр тэгэл ус толтруулчихна гэсэн үг шүү дээ. Яг антибиотиктай цугууж болдог ашигтай бактери гэж гаргаад авчихсан. Яг антибиотик ууж байгаа үед ашигтай бактери, ууж болдог ашигтай бактери гэж гаргаж авсан байхгүй. Бусдаар бол одоо бактери эсрэг им хэрэглээд идэг. Тэгсээр нэ ашигтай бактери угаад идэг. Нэг ч одоо угаасаа л устгаад байна шүү дээ. Тийм бактери антибиотик гэдэг чинь өөрөө тэр хүний бид хэрэгтэй нь януу за чи байж чамаг устгахгүй гэхгүй шүү дээ. Тий. Энэ эмгэг төрөгч үү энэ ашигтай бактери гэдэг чи ялахгүйгээр хоёлын тэгэхээр би бол ээжүүдтэй за дуусныхаа дараа уугаарай эсвэл яг антибиотиктай ууж болдог ашигтай бактери нь уугаарай гэж зөвлөтийн. Тэр нь Монголд байгаа нь уу тийм? Байгаад ороод ирсэн одоо англиас ороод ирсэн Optibac гэдэг ашигтай антибиотик авт ууж болдог. Хоёр дахь асуулт нь гэдэг юм бол өдөр болгон уух уу гэж байна. За ашигтай бактери маань монголчууд дээр үесээ уул нь бол хэрэгэлдэг байсан. Хоол хүнсээс авчихдаг. Хүний бие одоо нийлэгж дэггүй хоол хүнсээс авчдаг. Бидрийг жоохон байхад эмээ өвөө маань тараг унтах юм заавал тараг болгодог байсан. Хөдөө эмээ өвөө дээрээ хичээл амраа очсон үе заавал тараг болгодог байсан. Бид нар ч бас айргаа уун. Ерөөсөө байгалийн бүр ямар ч юм нөгөө органикаар нь ашигтай бактери хэрэглэдэг байхгүй юу? Эртний грекчүүд ч гэсэндээ, ромчууд ч гэсэндээ бас ашигтай бактери хэрэглэдэг байсан гэсэн судалгаа нөгөө бичигдээд үлдчихсэн, түүхэндээ бичигдээд үлдчихсэн. Хүмүүс бол эртнээс хэрэгжилж ирсэн ашигтай бактери. Ашигтай бактериар баялаг хоол ус хэрэглэдэг тохиолдолд заавал нэмэлтээр уухгүй гэж болно. Одоо ямар бүтээгдэхүүнд ашигтай бактери ихээр байдаг гэхээр түрүүлсэн чинь тараг байж болж байна. Кимчи, камбуж ундаа тэгээд японочдын хэрэглэдэг нөгөө мисо шүл. За эдгээр хүнснүүдэд бол ер нь пробиотикоор нэлээд баялаг. Пробиотикоор баялаг хүнсгээ хайх юм бол бас гарч ирнэ л дээ. Манайхан бол сүс өмгтэйгдэхүүн арих хэрэглэждэг шүү дээ. Тэ? Нөгөө ээзгийн иддэг хүүхдүүд ээзгийн маань нэгсэн пробиотик явчдаг. Хэрвээ хоол хүнснээсээ пробиотик хангалттай авчдаг бол заавал өдөр тутамдаа уу гэхгүй. Хэрвээ таны хүүхэд өдөр болгон Д витамин уудаг бол витамин Д-г тараг уудаг бол заавал Д витамин ашигтай бактери ууг гэхгүй. Д гэж ярьсаар гадаа bara дээл гэдэг ярьдаг. Тий ашигтай бактери уух шаардлагагүй гэдэг чинь. Тий бид нар чинь 100 болохоор ч нэг гизээ цайлгана гэдэг одоо айрыг их сүү цагаад хэрэгэлдэг шүү дээ. Тэр тохиолдолд бид нар байглаасаа ингээд ямар ч юм нэмлэх юм органик тийм ашигтай бактери өөртөө уучдаг. Тий тэгэхээр заавал өдөр тутамдаа хэрвээ органикаар хэрэглэдэг бол шаардлагагүй гэсэн үг. Бас нэг ойлголт нь хэрэг пробиотик яаж байгаа пребиотик гэж байдаг. Пребиотик гэдэг маань өөрөө пробиотикоо идэвхжүүлж идэг амьдрах орчинд бүрдүүлээд нөгөө нэгээ дэмжиж хоёулаа нэгээ дэмжиж симбиоз хамтарсан үйлчлэгээ үзүүлдэг. Бие махбодод бид нар бол пребиотикийг өөртөө мэддэг л болохоос хоол хүнсэндээ нэлээд төлхөө хэрэгэлдэг. Жишээлбэл одоо сормис, сонгон тий аспарагус гэдэг одоо монголоор хэрийн нүдийг орчуулсан байсан яг зөв үгүй. Дээрэс нь улаан лойл өөрчин за бидний хэрэглэдгээс чинь банан эднэрт бол нөө пребиотик хэлбэрээр байж байгаа. Тэгэхээр нөгөө ашигтай бактери маань амьдрах орчныг бүрдүүлээд илүү сайн үйлчилгээг нь сайжруулна л гэсэн үг. Тий. Ашигтай бактери хэрэглээд ахаар чинь ялангуяа ханаа томооч гэсэн хүрхэн арай хөнгөө яагаад ингэж байгаа юм бэ гэхээр нөгөө эсийн болон шингэний дархлаа тогтолцоог идэвхжүүлдэг. Тэрийг сайжруулахаараа халдварын эсрэг сайн дэмжиж халдварын эсрэг үйлчилгээ сайн үзүүлж байна. Тэгэхээр дархлааг дэмжиж байна. Цаагаараа. Тий өөрчлөлийн эсрэг тэгээд за ер нь л нэр уухгүй юм бол ашигтай бактери талаар сүүлийн судалгаануудыг уншиж хахад би нэрээ хүйе нэр тарга бүрчүүд юм уу эсвэл ашигтай бактери ууд юм уу л гэж бодсон. Тий. Таны сэлдгээр ашигтай бактерийг агуулсан тэр хүнсийг өдөр тутамдаа хэрэглэж чадахгүй байгаа тохиолдолд нэмэлтээр өдөр болгон хэрэглэж болох юм уу? Болно гэсэн үг тий. Нэмж хэлэхэд нөгөө бяцлаг тэгээд нөгөө даршилсан өргөс тэмхэнд бас ашигтай бактери байж идэм байдаг.
хэсэг хугацаанд нэлээд одоо сар хэрэтэ ууч штэ. Тэгээд их юм бол нөгөө хэсэгтээ завсарлаж агаад тэгээд дахиад өргөжлүүлж уулна. За байн гуугаад хараас нөгөө өөрийн ашигтай бактериуд маань гаднаас бэлэн юм ингээл нөхөж өгöd харж юм байна. Тэр ажилгүй болоод. Ажилгүй болоод. Тий. Тэргээс ашигламар штэ тий. Өөрөөр яг нэг хүүхдийн юмч бас ярьсан байсан шүү. Хөвчүүл. Хүүхд нь ханаа түрээд ашигтай бактери уугараа гэж хэлсэн. Тэгтээ хугацааг нь тэр юм чинь хэлээгүй юм байна л да. Тэгсэн чинь дараа жил нь дахиад ханаа түрээд ирэх хүртлээр өдөр болгон ашигтай бактери хүүхд нь хэрэгэлсэн байсан. Энэ нь яг энэ ашигтай бактерийг нэгсэндээ жоохон ажилгүй болгосон ч гэдэг юм уу те нэг ийм зүйлийг нэг юм чи ярьсан байсан л да. Тэгээ бас харсан. Тэгтээ та юу гэж бодсон? Тэг яг тэрнээс босноо уу юу л гэж би бодсон. Одоо ингэж ярихаас хэрвээ тийм байсан бол те бид одоо өдөр болгон ашигт тараг уудаг хүүхдээ бор олноор бол тараг өгдөг штэ. Тэдний тэгвэл ашигтай бактериас ажилгүй болсон юм шүү. Өдөр болгон бяцлаг иддэг. Эсвэл нөгөө кимчи гэдэг солонгосууд гэж ашигтай бактерид нь бүгд ажиллах байх юм шүү. Бас яг шууд утгаар бас яг 100 яг төгс ойлголтол тэр биш үү шүү дээ. Би бол яг тэг яг нэг судалгааны уншиж ижил баримт харж ижил тэгж ижил итгэх нь хэр огтом итгэхгүй шүү дээ. Тэр тэгэхээр яг 100% бас яг онсон ойлголт бас биш үү те. Ашигтай бактерийг гэхдээ бид нэр өдөр болгон хэрэглэх тааш ерөнхий л агуулга нь хэлчихлээ шүү дээ. Айгуу гоё хэрэгжлээ шүү дээ. Удаан хэрэгжилжсэн бол босод үүдэн жоохон завсарлаад ч юм уу танисаа хилдэг нөр таргаа сайхан уугаад тэг хүнсээр зарим үед аваад ч юм уу те ингээд нэг юм үнэхэр боломжгүй үед ашигтай бактери одоо зарим үед илүү хэрэгэлдэг ч юм уу иймэрхүү маягаар явбал илүү зөв одоо тун гэж баг хэлэх юм уу та те тэрийг хэлж чинь тэгээд ямар ч гэсэн ашигтай бактери антибиотик хэрэглэж байгаа үед бол ашигтай бактерийг тусдаа хэрэгэлдэг тийм эмэн байгаа юм биш үү те. Яг нөгөө нэг пробиотик гэж чи доор нь with антибиотик гэсэн. Яг антибиотик нөгөө бүр бичгэн дээрээ. Тэр дотор тэгээд тэр нь яг нөгөө антибиотикийн үйлчилгээнд задрахгүй л гадуур байгаа байхгүй юу? Антибиотик үйлчилгээнд задрахгүй тий. Зэрэгцүүлж хэрэглээд бол энэ ч одоо хоёр өөр ойлголт шүү дээ. Нэг нь бактери эсрэг юм. Гэтэл нөгөөх нь ашигтай бактери эсрэг юм ашигтай бактери. Тэр антибиотик бол бактери эсрэг юм буюу антибиотик маань бөмбөг хийж байгаа юм шиг л хэлчихсэн манай танах хамаагүй. Тийм манай танах ямар хамаана тий. Тэр чинь ингэж байгаа юм болов ингээд наана зогсоод тэгээд тэсэлгээ явуулахаас өмнө наана ингээд тусад пууж хараад нэг тэсэлгээ хийж байгаа юм шиг нэг юм. Ер нь бол антибиотиктай зэрэгцүүлж уух бас нэг тийм юу биш. Дараа нь зогсныхын дараа ч юм уу тий. Одоо томчууд дээр чинь тийм ойлголт шүү дээ. Үгүй харин тийм л ойлголт заавал дунд нь нөгөө нэг ашигтай бактери уу гэсэн. Тэрийг бол бүр яг толгой дараалж л хийж байна. Харин тийм. Доторын эмчнэр дээр ч гэсэн яг л ашигтай бактерийг та тусад нь уугаарай. Уул нь бол үнэхээр ашигтай бактери сайн ашигтай бактерийг та наана нь уугаарай. Дараа нь антибиотик уугаарай гэдэг яг нэг ийм ойлголт бүр яг толгой дараалж явж байна. Гэтэл яг тэр нэг ашигтай бактери гэж юу вэ гэдгээс бодох хэрэгтэй л дээ. Тийм. Манайд яг нэг үндсэн ойлголт баш. Олцсон юмуд байна тий. Эзээ хинжтэй яг тэр ойлголтыг илүү гаргацсан тий. Тэгэхээр судалгаа шинжил гэдэг илүү ойрхон л сэтгэх хэрэгтэй байна. Яг таны ярьсан зүйлүүдийг манай залуу эмчнэр үзчихвэл яг энийг цаашаа судлаад үзээрэй тий. Тийм. Өөртөө судалж үзчих тий. Тэр чинь судалгаа нотлоотой юмд итгэх нөхөөс би бол одоо хүний хэлсэн юмд итгэхээс илүү одоо тэр цанг энэ сайн гэнэх юм бол яг хідэн хүн дээр туршигдсан тий хэдэн жил хийгдсэн судалгааны ганц хүний судалгаа юм уу эсвэл одоо дөрөв хүүхэдтэй ээжийн судалгаа юм уу эсвэл бүр нөгөө үндэстэн дамсан судалгаа юм уу гэдгийг харж иж л итгэнэ үхээс ш тэр хэр аргийн тий их сурвалжийг харж иж итгэнэ үхээс ш магадгүй зөвхөн одоо 10 дүнд хийгдсэн судалгаа байл яхаа 100 хүнд хийгдсэн судалгаа байл яхаа тийм үстэй гэтэл хэдэн сая хүнд хийгдсэн, хэдэн оронд хийгдсэн, батлагдсан юм уу гэдгийг харж ижил итгэн л дээ. Жохон сүлдээ ийм л болчт юм бэ. Хэр баг юмд итгэх. Хэр баг юмд итгэх байлаа жохон муухай ч юм уу. Тэгэхээр та антибиотик хэн нэг хэрэглээ, нэг ээж хүүхдээ хэрэглэжлээ 7 хоног ч юм уу те. Тэнгүүд араас нь та ашигтай бактерийг бол араас нь бол зөвлөх юм байна. Энэ үедээ та ер нь хэд хоног зөвлөвөл ер нь ач холбогдолтой. Ууж дуусныхаа дараанаас угаарай л гэж би хэлдэг. Тэр нь антибиотик. Хэд хоног ч юм уу та хугацаа ер нь заадаг уу? Хугацаа заахгүй. Ер нь тэгээд ямар ч гэсэн бактери эсрэг юм ууж дуусныхаа дараанаас угаарай л гэдэг буцаад нөгөө хэв микроорганизм хэвийн ашигтай бактериуд маань оршоод
өөрийн үйл ажиллагаа дархлаагаа дэмжихэд нэмэртэй антибиотик уучгаар чинь нингээс хэрэг уучгаар чинь хим микрофлора чинь цөөрч ш тэрийг гаднаас нь хүж өгч ийнэ л гэсэн үг. Бид нар суулгалтын үед бас ашигтай бактерийг маш өргөн хэрэгддэг. Яг суулгах зогсоох нөлөө бол байхгүй л дээ. Ямар гол нь нөгөө нэг баастай хамт биес нөгөө хим микрофлорач алдагч байгаа. Дэмжиж ийна л гэсэн үг. Дэсийн болно шингэний дархлаа тогтолцоо дамаа дэмжиж ийна. Хоол босруулах цаавын химийн орчныг бүрдүүлж ийна л гэсэн үг. Тэгээд бас суулгаж байгаа хүмүүс дээр чинь цайр их зөвлөд идэв. Цайр өөрөө нөгөө шингэний шимхэлтээ сайжруулчихдаг. Тэгээ амаар орж уусан шингэний шимхэлтээ сайжруулна. Нөгөө биеэс алдчихж байгаа шингэний гарцыг багасгах нь гэдэг юм уу те. Дээрээс нь дархлаа сайжруулна гэд бас цайр ч өөрөө бас хэдэн давуу талтай. Тэгээ яг суулгаж байгаа үед бол хүүхдтэй ашигтай бактери там цайр уулгах нь зөв. Тэгтээ бид тэр нь болохоор вирусын шалтгаантай, нингэн шалтгаантай юу гэдгээс шалтгаанаас хамаарна л да. Эсвэл нөгөө харгаг хууч өвчтэй нүг юу гэдгээс хамаарна. Ашигтай бактери болон антибиотикийн осол хизээ яаж хэрэглэх юм бэ гэдэг зүйлийг бол бас юмч маш товч бөгөөд тодорхой нэг хевсэн ойлголтыг л ярихгүй байгаа. Яг ийм байгаа гэдэг судалгаа шинжилгээнд дээр ярьж байгаа учраас энэ бол надад их гоё хүмүүст хүрж байгаа зөв мэдлэг гэж бол би өнөөдрийн дугаарыг л харж байна. Би ч гэсэн өөрөө зарим эргэлдэж исэн зүйлүүдэд танаас яг сонсож авсан чинь нэрээ тийм байх боломжууд байгаа юм байна. Яг энэ зүйлийг ч юм уу би илүү ахаа судалж үзмээр юм байна гэдэг. Яагаад нэг зүйлд нэг юм 100% итгэхээргүй энэ яагаад нэр ийм байж болохгүй гэдэг юм гоё ойлголтууд надад бол төрж ирлээ байна л да. Тэгэхээр яг энийг сонсож байгаа ээжүүд маань маш гоё өөрөөр тунгааж аваараа те. Ханаа төрөхөр ээжүүд бас хүүхдүүдэд цайр олгодог. Цайраас дархлаа дэмжих үйлчилгээтэй бас судалгаараа гарсан л да. Тэгээд цайрыг хүний биед цайр маш бага хэмжээгээр хэрэг болдог байхгүй юу? Ер нь бол за нэг 10-14 хоног уучхад нэг 2 сар уухгүй хэмжээний маш бага тунгаар хэрэг болдог. Тэгэхээр удаан хугацаагаар бити уулгаач. Цайрыг сүлдээ нөгөө суулгаад ихэлсэн цайр уус өгтмө сүлдээ өтгөө хатаад юм чи суулгаад байсан чи одоо байхгүй нь одоо баалгаад өгөөч гэд ирдэг байхгүй юу. Өтгөн сүлдээ хатаад оо. Тий. Тэгэхээр юм гэдэг чинь нөгөө хэмжээ хязгаартай тий бити ихтүүлээжээ гэж хэлмээр байна. Няраа хүүхдүүдэд дөнгөж төрсний дараа бас ашигтай бактери зөвлөдөг. Ямар хүүхдэд зөвлөд юм бэ гэхээр хүүхэд ихийнхээ хэвдээд ариун одоо ямар ч тийм нөгөө юм бактеригүй цэвэрхэн ариун орчинд байж идэг. Тэгээ яг төрөх замаар төрөх үедээ одоо аам шүд залхуур те нүд нөгөө ихийнхаа төрөх замаар ингээд төрөх явцдаа ашигтай бактери өөртөө авдаг. Гэтэл кесар хагалгаар дүрсэн дутуу нэраагуудад бол 1-3 сар ашигтай бактери заавуулахыг л заавал зөвлөдөг. Ягаад нөө ээжээсээ зүрх замаар явж байхад ашигтай бактери авах хэвэл чинь шууд тий кесар хагалгаар авчихар чинь өөртөө хим микрофлора бүрдүүлж амжихгүй. Илүү тийм ариун орчноос гарч чаддаг шүү дээ. Хэвлэгээ гараад ирчихсэн. Ингээд төрөх замаар явж явах замдаа тэр хим микрофлора ээжээсээ ингээд төрөх замаар явж байхдаа ингээд ам хамраар залхуураар авч идэг байгаа байхгүй юу? Гэтэл бүр яг ариун орчноос нь хөп гэ гаргаад ирэхээр чинь нөгөөт нь бүрдэж амжихгүй. Тэр тохиолдолд уулахыг зөвлөдөг. Би наадгаж сонсч ирсэн юм байна. Ингээд нэг юун дээр хэлээ нэг юм ойлголт явж ирсэн чинь зарим ээжүүдэн дээр айгүй эмзэглсэн байсан байхгүй. Би өөрөө хүсээгүй кесрээр төрчихсөн учраас манай хүүхд тийм дархлаа муутай гэсэн үгүй гэж эмзэглэж байгаа. Тэрэн дээр тэгэж заавал хүн дээр авах. Тэгж хүн дээр зарим ээжүүд авдаг юм байлаа. Тэгэхээр эн чинь яалч гэнэ заалт нь тийм байгаа. Тэгэхээр та энэ дээр хариултыг хэлээд өгчлөө шүү дээ. Ашигтай бактерийг яг энэ үедээ ахаад хэрэглэж болно тий. Тий. Гэхдээ нөгөө кесарыг чинь хүн болгон хийхгүй тодорхой заалт ямар нэг амь насны заалтаар ч юм уу хүүхдэд ээжэд аюул тэр үед л хийж байгаа болохоос ямар тий. Тэр ойлголтыг нэг зөв өгөхгүй бол одоо эмч нартай маргалдаад би хүүхдээ өөрөө төрүүлмээр байна гэдэг. Өөрт нь өгүүлээ дархлаа сэтет болгомоор байна гэдэг ойлголтыг яваад иж магадгүй шүү тий. Хүний бие шаардлагатай ерөнхийдөө 13 төрлийн амьд мэрц бодис байдаг гэсэн. Нэг нь тосон дуустдаг болон усан дуустдаг. Энийг та яг тосонд нь энэ витамин уусдаг, усанд нь энэ витамин уусдаг. Эдгээрийн ашиг бүгдл гэдэг зүйлийг яриа. Тэгээ энэ 13 аминд мэрц бодисыг бид нар өдөр болгон ерөнхийдөө хүнсээрээ авч чадж байгаа мó
Яг энэ 13 төрлийн амьд мэрц бодисыг нэмэлтээр хэлүүлэхээр бас хүмүүс авах гадтай ачаал бүгдэлч гэдэг юм уу? Энэ талаас нь та нэг хэлж өгөөч. Та ер нь ирж байгаа хүүхдүүдтэй энэ витамин одоо ярих хоёулангийнх нь 13 төрлийн амьд мэрц бодисыг ер нь хэр зөвлөдөг юм бэ? Ээжүүд би хэр удаа хугацаагаар уулах заавал уулах гэж асуудаг л да. Юу усанд тоснд дуустдаг нь болохоор А, Д, Е, К витамин. Үлдсэн нөгөө Б-ийн төрлийн B1, B6 тий. С витамин дээр нь болохоор усанд дуустдаг витамин байгаа юм. Тийм бас ер нь хоол хүнснээсээ бид авах боломжтой. С витамин чинь жишээлбэл манайхан лимонд их байгаад байдаг гэж боддог. Гэтэл хамгийн өндөр агуулгадаг нь болохоор orange, журж тэгээд би сайхан харж байсан бас лимонд ус баг өндөр байх тий. Яг өндөр гэж бодсон чинь журжт нь илүү юм бэлээ. Бас өөр мэдээж С бол маш элбэг хүнсний ногоо тэр жимснүүдэд элбэг тэр одоо төмс нүрэлцээ агуулгадаг гэж ярьдаг. Тэгэхээр С-г бол бид нар ногоо навчид ургамлаас ч тэр дээрээс нь хоол хүнсний ногооноос ер нь С-г бол яаж авах боломжтой байхгүй юу? Амар бид нэмэлтээр өндөр авах шаардлага байхгүй юм шүү дээ. Харин тийм. С витамин чинь хамгийн одоо өргөн ургамал жимс ногоонуудад байж байгаа. Ээжүүдийн асуудаг асуулт нь жимс иддэг бит хоёр тий. Заавал витамин уух хэрэгтэй юм уу? Хоол хүнсээс авчдаг болоо шаардлагагүй. Хоол хүнснээсээ одоо жишээлбэл тэр тосон зуустдаг К витамин гэдэг К хүний биед маш бага хэмжээгээр хэрэгтэй байгаа хэрэг болдог. К-гаар бага хэмжээгээр хэрэг болдог. Тэгэд мах иддэг, дээрээс нь өндөг иддэг тохиолдолд бол К-г заавал хэрэглээд авах шаардлагагүй. К-тэй витамин багаад байдаг шүү дээ. Тэр чинь бол К-тэй хамттай. Тийм тий. К-тай хамттай витамин байгаад байдаг. Тэр бол яг цусрагчлын хам шинжтэй. Эсвэл төрснийхаа дараа нөгөө цус алдсан ч юм уу. Эсвэл дутуу нэрагууд зөвлөдөг. Манайх чинь төрсөн нэрэ болгоно К витамин тарьждаг байхгүй юу? К витамины булчин тарьждаг. Эхнэр төрж байгаа тажууднаас юм бол мэдж байгаа нэрад нь К витамин тарьж байгааг цус алтгаас сэргийлж байгаа. Цус алтгаас сэргийлж байгаа. Тэгээд гэтэл нөгөө тэгэд нь тарьчингууд 6 сарын хэрэгцээг ингээ нөөцөлчдөг. Эхний 6 сардаа бол К-гийн хэрэгцээ бүр хангагчдаг гэсэн үг. Тэгээд нэмэлт хоолнд ирээд нөгөө бантангайд ч юм уу эсвэл одоо өндөг идэх ч юм уу хүнсний ногоо хэрэглээд ирэхээр К-гийн нөөцөө буцаагаад хоолноос авчихна. Тэр маш бага хэмжээгээр хэрэг болдог учраас тэгэж заавал нэмэлтээр бас уугадах шаардлагагүй. Энэ дээр нэг ойлголтыг би тэгэж хэлмээр байсан. Тэгэхээр ямар хүүхдүүд К-тай дээг уух вэ гэхээр цусрахаг хам шинжтэй эсвэл нөгөө нэрэ хамар юм уу эсвэл цус хүүнээс нь цус гарч исэн гэсэн анамнезгүй бол заавал К-тай дээг уух шаардлагагүй шүү. Тэр дан дэгээ уухад болж байна. Тэр К-г бол бид хүнснээс авчна. Манайх мах идэх юм чинь бүр хангалттай аав энэ бол тийм. С витаминыг бас тун гихтүүлээд идэг. Ер нь л тэгэл альва эмэгт хэрэл хор болно л гэдэг юм да. Ханаа төрсөн үед нь цэг юм ээжүүд чинь хідээр ууцсан гэж яриад байдаг. Тэгэл ер нь бол тунгийн нэмцээ энэ мэлдэр уулгаж байгаа гэдэг жидэг. Тийм. Тэгтээ бас хорлогын тун руу оруулчих вэ гэж би бас хаяа санаа зовж л лээ. Тийм. Манайхан чинь амар үргэн хэрэгэлдэг шүү дээ. Витамин С-г. Тийм. Жохон тархлаас болорч ингээвэл витамин С одоо өөр төр витамин С өндөр агуулсан одоо пантоген ч юм уу туслыг одоо хараа жороор өгдөг болчлоо л да тий. Тэднийг ялдвал дур мэдээлэл хэрэглээл шээс нь бараг тэрчгээр витамин С гараал өнөр нь хүртэлтэй. С витамин нөгөө халуун тесвэргүй байхгүй юу? Би бас тэрийг бодчихлаа. Халуун тесвэргүй тэгэнгүүт чинь нөгөө витамин С өндөр агууламжтай ч халуус нь найруулж угаад идэг штеп. Гэтэл С витамин маань өөрөө температурт маш хурдан задардаг, өндөр температурт хурдан задардаг. Яг тэгж хэрэглэх нь бас халуус нь найруулад уучаар бас задрал нь явагдаад бас яг цэг уусна уу юу? Энэ болохоор миний хувь хүний бодлохгүй юу? Нөгөө тодорхойлтон дээр бол халуун тесвэргүй гэж байдаг. Тэгэнгүүт
би бодож байгаа шүү дээ. Имийн сангаас аваад витамин С-тэй нөгөө нэмэлт юунууд байдаг шүү дээ. Тий. Одоо тайрал хот мод юу гэж хэлдэг тий. Маш өндөр Өөр авсан. С-тэй Парацетамол авсан тий. Гэтэл яг час халаа усанд найруулаад халуун нар нуучдаг ш тий. Энэ болохоор зүгээр миний хувийн бодол шүү. Та юу гэдэг ангаах ухааны илүүхээр логикоор бодож байна. Логикоор өөрөөсөө бодож ийн гэсэн үг шүү. Онол дээр юм байж хахад энэ дээр ингээм юм байна гэдгээ бодож байна тий. Энэ халуун усанд найруулж л уудаг юм байна. Үгүй би харин сая бодчихлоо. Цэг халуун тесвэргүй гэтэл бид нар халуус найруулж удаг даа гэл. Тийм. Хүний бид нөгөө одоо бүхэл амин тэмүүд бол шаардлагатай. Бид бүхэн хоол хүнснээсээ авчихдаг. Тэгэхээр гэтэл зарим хэвчүүд гэдэг чинь нөгөө хятадын жимс идэхгүй, ногоо идэхгүй ч гэдэг юм уу тий. Тэгээд жимс ногоо идэхгүй хүч одоо яах юм бэ? Нөгөө витаминууд авч чадахгүй юм чинь тэгэл нэмэлтээр хэрэгжил таарна. Манайхан ч нөгөө бүр ингээ яг газар тариал боо химийн бордоогүй тэгээд гаднаас оруулж ирж байгаа бүтээгдэхүүнүүд Австрали одоо альмиг жишээлбэл одоо Оросоос ээ нөө Бельгиэс ээ нөө гэж оруулж ирж байгаа шүү дээ. Тэр бүтээгдэхүүнүүд бас гадуураа химийн нэгдлгүй байна уу, пестицидгүй байна уу гэдэг чинь бас л асуудал шүү дээ. Тийм хүнсний аюулгүй байдал бас яригдах байх л та. Яг тэр тохиолдолд жимс ногоогоо хэрглэж чадахгүй, органик жимс ногоо хэрглэж чадахгүй байгаа бол нэмэлтээр хэрэглэх хэрэгтэй. Тэгтэл яг органик ногоо идэж гин үү бас яг нөгөө газар тариал нь намар бол бид нар идэх боломжтой тийм өөртөө Монгол хөрсөндөө тарьсан гээл те. Тэгээд Монгол хүнс манаас бодвол нөгөө нитрит янз бүрийн химийн борд ашигладаг байлгүй дээ. Гэхдээ бас эргэлзээтэй. Эргэлзээтэй. Тэрийг лабораториор судлаад тэгээд Монголд тэн дээр агуулгаж байгаа юм. Монголд яг одоо жишээлбэл тарвсан дээр л тийм үг гараад шүү дээ. Одоо энэ агууламж нь ийм байна, тийм байна гэдэг одоо намар тарвас илүүхээр зарагдах үед энэ дотор нь агуулдаг одоо энэ бодис нь илүү өндөр агуулсан байж гэдэг юм уу. Тийм зүйлүүд нэлээд явагдсан. Тэгээ би бол тэгж боддог. Зарим газруудад бид нар хятад ногоонд итгэхгүй байгаа шиг зарим Монголд яг энэ судалгаа шинжилгээ энэ зүйлүүд бол тэг хяналт хийдэг газар Монголд үнэхээр алга шүү дээ. Харин тийм. Тэгэхээр энэ дээр бид нар яг заримдаа хятадаас авж байгаатай ялгаагүй бордоо энэ зүйлүүдийг Монголд ашигласан энэ зүйлүүд гэсэн Монголд яг үнэхээр тэрийг хянж судалгаа хийх юм бол байж л байгаа бах. Гэтэ биднэрт угаасаа сонголт алга. Тэгэхээр үгүй коронавиг үеэлсээ дахиад өндгөлөх болчихоос тий. Тэгэхээр чи бидний хүнсний бас хараат болчиход байгаа байхгүй юу? Тараг хүүхдээ уулгаарыг сая ярьлаа штэ. Одоо дотоодын үйлдвэрлэлийн тараг зөндөө байгаа. Яг аваад гэртээ хонуулаад үзээрэй. Ерөөсөө эсэлдэхгүй. Тэ яа гүлээсээрээ байгаад байдаг. Гэтэл яг гэр аргаар бүрсэн тараг бол ил хоноход хэдэн цаг болоход зүгээр эсээл таагаал ингээл яадаг штэ. Гэрт үнэр хараад байдаг штэ. Тэр чинь бол жинхэнэ органик тараг гэсэн үг. Таргаа муудуулахын тулд одоо гоё хүүхдэд дуртай болохын тулд нөөцлөгч байц. Муудуулахын тулд нөөцлөгч байц. Тэгээд гоё амт оруулахын тулд амт оруулагч, үнэр оруулагч, гоё жимсний одоо тэр юу гэдэг те. Тэр болгоныг дэмжихээр бас яг эрүүл хүнс болох уу гэж би бас хаяа боддгийн. Мэдээж тарга өгтөө он сар хугацааг нь харна. Зуны цагт бол гизний халдвар маш ихээр үүсгдэг. Одоо тарга угаад гиз өвцөн ч гэдэг юм те. Нөгөө задлаад удцсан тэр эсцэн дээр нь ашигтай бактери ашиггүй бактери өсөд үржицсэн. Тэгээд тэр чин бид орохоор чин суулгалт гэсэн. Тарган дээр л зүгээр энэ жишээ. Тэгээд бас сүү бас амархан гашилдаг штий. Тэгээд заримдаа нөгөө сүү хөрчөндөө мартаад ил хонуулчаар тэр чин ядгүй за бодвол тэгэл хуурайс үгээд юм бэлгүй дээ. Яг органик сүү бол ил нэхэд хахад тэгээд ороо гашлаад тараг ч гэсэндээ эсэл адилхан гэдэг гэтэл хараад байхдаа янз бүрийн тараг авал гаргаж искгүй харин за энэ жоохон биш юм байна да гэд. Яг хөдөөний яг одоо малчны хотгоноос авсан тараг сууд бол ямар гоё вэ гэж бодож байлаа би. Яг шимт хижээл амин дэмээр баялаг жимс ногоо бидраас хэрэглэмээр байгаа байхгүй юу? Тэр хэрэгцээ энэ зүйлүүд одоо би боддоо ш таяа одоо ингээд Монголд байхаар одоо утаанч байна одоо амьдрах одоо тог тасраад эхэлж чинь те бид тэр өнөөдөр энэ дугаараа хийхдээ хүртэл яг энэ тогтой холбоотой энэ үед хийж байгаа. Тэгээд одоо бас тог тасрах үеийн ойрчиж магадгүй тэрнээс өмнө битэрээс подкастаа дуусгахыг гэж хичээж байна. Одоо нэг мэтгэл нүд харахуулж гинөө босоод суухаар нүд харахуулж гинөө тог тасарж байгаагаа ч ялгаа болж байна. За битэрийн яг одоо ерөнхий яриа бол өндөрлөх төгч чинь тэгээд бас удахгүй тог маань тасарчих юм билүү бас айж байна. За тэгээд төгсгөлд нь хүүхдүүдийн маань илүүхээр
одоо сонсхийг хүсдэг тэр асуултаар дуусгая. Ээжүүд нь үзээд хүүхдтэй энэ зүйлийг хэрэгжүүлээсэ. Сүүлийн үед хүүхдүүд их өндөр болоод байгаа. Гэхдээ зарим хүүхдүүд ч гэсэн намхан хിവэрэл байна. Одоо хүүхдүүдээр би хүүхдүүдийн эрүүл мэндийн талаар ингээд сургалт орохоор нүд нь бүр ингээд нэг мойтхортой болчдөг. За өндөр болохыг хүсэж байгаа хүүхдүүд өнгөд бүгд ингээд нүдэн сэргээл ахаад өндөр болохыг хүсэж ин гэдэг байхгүй. Тэгвэл та яг хүүхдийн эмч, хүүхдийн өсөлт хөгжил гэдэг зүйл бол яг хүүхд наснд илүү сайн явагдчихиж тэр хүүхд чинь өндөр болохын зүйл цаашдаа эрүүл байхын гол үндэс нь бол хүүхд насны эрүүл мэндэд ялцч холбоотой. Энэ үед бол та бүхэн ажиллаж байна. Тэгвэл угаасаа хүүхдийн эмчээс би өндөр болохыг л асуух хэрэгтэй гэж бодож байгаа байхгүй. Тэгвэл та хүүхдүүдэд өндөр болохын тулд ер нь яах ёстой гэдэг энэ зөвлөгөөг та хэлж өгч тэ хоёулаа яриагаад дуусгая. Аав ээжүүд гэсэндээ санаа зовдөг яана манаа хөхөд намхан болчих үү дээ тэ. Яаж өндөр болох уу юм чээ гэд. Уул нь бол өндөр болох ч юусаа ген удамшилтай л хамааралтай байгаа юм. Хэр өндөр болох уу гэдгийг урьдчилаад мэдчихэж болдё шүү дээ. 2 настай ахт нь хүүхдийнхаа өндрийг 2 дахин өвжүүлээл тэгэл хідэн хэр өндөртэй хүүхд болох нь гэдгийг мэдчихдэг гэсэн үг. Бид одоо эмчтэй ирээд үзүүлнэ л дээ. Тэгээд эмчээ ер нь манай хүүхэд хэр өндөр болох уу гэдгийг тэрийг нас тооцоолох боломжтой тийм том юм байна. Аав ээжийнх нь өндрийг нэмээд тэр чинь удамшилтай холбоотой юм чи. Аав ээжийнх нь өндрийг нэмээд эрэгтэй хүүхэд бол 13-ыг нэмээ 2 тугаачтیں۔ За одоо та ч охинтой гэсэн штэ өөрөө охинтой гэсэн штэ тэгэхээр чин охин байх юм бол аав ээжийн өндрийг нэмээд 13-ыг хасаа 2 туваадаг. Одоо хоёрын хүүхдийн өндөр бол ингээл тоогоор гараад ирэх нь штэ хэзээ хэмжээний өндөртэй болох уу гэдэг. Энэ л цэвэр удамшлаас хамаарна. Гэхдээ тэрийг яаж сайжруулах вэ те? Яавал өндөр болох вэ? Та эрэгтэй хүүхдийн томьёог хэлээд өгч. Тэгээ ойлоо цааш. За, эрэгтэй хүүхд нь болохоор аавын өндөр дээр ээжийн өндрийг нэмээд одоо 170-тай яваад ээж нь 160 тавах бол 100 дээр 160-ыг нэмээд 13-ыг нэмээд 2 туваах нь. Тэгэхээр насан туршээр энэ болохоор нэг ер нь бол ойролцоол гарна. Яг таг энэ гарна гэсэн үг биш. Ер нь гэхдээ алин модноос хоол унд. Яг гений удамшлал дагж байгаа юм чинь багцаа юм байгаа юм байна те. Энийг дүүл хэрхэн сайжруулах талаар ойлоо. Яаж хүүхдээ өндөр болох вэ гэхээр хүүхдээ сайн унтуулах хэрэгтэй. Сайн унтаж хангалттай нарах хэрэгтэй. Тийм. Дээрэс нь тогтмол дасгал хөдөлгөөн хийх хэрэгтэй. Тэ. Тэгээд бас сайн хооллох хэрэгтэй. Хоолт хичээлийн нутагталтаа хөлн өсвөл хоцроо яваад өгнө. Тийм. Тэгээд хангалттай хэмжээгээр унтна одоо ус уун ч гэдэг юм уу. Дасгал хөдөлгөөн. За ийм л юм байгаа юм да ер нь. Одоо нэг би бас нэг зүйлийг асуумаар нэмэлт хичээл аваад өндөрлөх үү гэж юу? Тэгээд нэг анаашны юутай витамин гинөө тэрийг айгүйх асуухын хүмүүс энийг уух юм бол их өндөр болт юм байна. Одоо манай ихнэр хүртэл надаас асуугаад байгаа байхгүй. Тэр энэ үнэхээр ашигла бүтлэн юм зүгээр маркетинг яваад байгаа. Гэт яг тэрийг уугаад өндөр болчдөг л би ч гэсэн одоо уугаад өндөрлмаар байна гэдэг байхгүй. Хүүхэд болгон уугаал тэгэл бүгдээрээ л метр 80 болох байлгүй дээ. Тэрэн дагуулж байгаа амин тэм эрц үзэл юм да. Тэгтээ хэрвээ нэрнгээсээ ямар нэгэн биологийн бэлтгэл бүтээгдэхүүн хэрэглээд өндөр болчдөг бол бүгдэнд нь л өгмөр байна. Тийм. Тэгээд өндөр болгодог тийм даавар байдаг гэж хүмүүс үлэгт яриад яваад байна. Тэгээд энэ дааврыг эмчилгээний зорилгоор тэр чинь юу өндөр болохыг чи яг ямар гормон гэдэг лээ. Тэгээд яг дааврыг өнчнөрхнөөс ялгардаг өсөлтийн даавар надтай нэг хүн холбогдчихсан байхгүй. Энэ өндөр болгодог энэ олон улсад ингээ батлагдсан өнчин тарихнаас ялгардаг тэр өндөр болгодог энэ дааврыг илүүгээр сэдээдэг юм одоо бараг тарилга гэлөө юу гэдэг юм бол биш байсан. Тарилга байсан. Тэрийг ингээд одоо эмчийн юутай хяналтаар ч юм ингээд хүүхдэд тавих юм бол их өндөр болд юм аа гэд. Тэгэхээр би бол тэр ойлголтыг үнэхээр өнөөдөр сайн мэдгүй байгаа учраас тэр газрын мэдээлэлээр би сайн яагаагүй л дээ. Судалж үзэл гэж бодсон. Эмчилгээний зорилгоор тэгж хэрэгэлдэг. Өндөр нөгөө одоо өсөлтний бүс хаагдаагүй хүүхдэдэд заалтаар эмчийн заалтаар хяналтнаар тэгэхгүй тэр нөгөө баггүй өслийн дааврыг эмчийн хяналтгүйгээр хэрэглэх юм бол явандаа хавдарч үсэх эрсдэлтэй маш гаш нөлөөд байхгүй юу? Яг эмч тунгийн нөгөө тооцоод тэр шинжилгээ хийгээд өсөлтний бүс нь хаагч үгүй юу гэдгийг эрдэнэтгийн зургийг аваад тэгээд дунд тоозын тохируулаад тэгээд эмчилгээний журмаар тэгж өгдөг. Гэтэ манай дээр их нэлхс дээр дотоод шүрлийн кабинетэд тэгж яадаг. Гэтэ харамс тийм. Гэтэ тэрийг хэрэглэхэд бас нэлийн нөгөө заримдаа юун тасарчдаг гэсэн.
Солонгос би багшийнхаа тэгж ярьж ирснийг бол сонсож байна. Тийм дотоод шүүрлийн кабинетууд элбэг байдаг гинэ. Яагаад гэсэн чинь дотоод шүүрлийн эмчнэр нь сууж идэг. Тэгээ хүүхэд нь тэднээс мэдээ өндөр алмаар байна гэд. Тэгээд нөгөө эмч тэр яг шинжилгээг нь аваад тун доозын тохируулаад хянаад ойр ойрхон үзээд тэгээд явдаг тийм дотоод шүүрлийн кабинетууд элбэг байд юм байна гэж ярьж байхыг сонсч байсан. Гэхдээ багшийн гал гэж ярихыг сонсч байсан. Манай дээр дотоод шүүрлийн кабинетад тийм одоо их юм да. Одоо намхан хүүхдүүд эмчилгээний зорилгоор тийм тэрийг ёстой болгоомжтой хэрэглэхгүй бол алсын үр дүн нь илүү тий аюултай. Хүн болгон дураараа хэрэглээд эхлэх юм бол за тэгээ яванда нөгөө гаж нөлөөнүүд нь илрээд тий хүүхдээ явандад том болцсон янаад өндөр болгож байгаа дараа нь эрүүл мэндийн асуудалтай болчих юм бол бас онцгой шүү дээ. Тэр чинь даавар гэдэг юм чинь хүний бид маш бага хэмжээгээр хэрэг болдог. Тэгээд үйлчлэгт нөлөө нь асар их байхгүй юу? За тэгэд ер нь яг манай дугааруудыг үзэж байгаа үзэгчд сонсогчдоо бас нэг зүйлийг би дугаар болгон дээр л хэлж байгаа. Бид тэр өнөөдөр ярьж байгаа зүйлүүд за манай өмнө оролцож байгаа бас энэ манай салбарын чиглэл болгоны эмч одоо доктор одоо хүмүүс маань бид бүхэн ерөөсөө харьцангуй эрүүл хүний тухай ерөнхийдөө энэ подкастаараа эрүүл мэндийн боловсролын сайжруулах зорилгоор энэ мэдээллийг хүргэж байгаа. Түүнээс бид хоёр өнөөдөр бүр нарийн өвчнөлөө орсонгүй энэ зүйлүүд илэржүүл та мэдээж нарийн мэргэжлийн эмчт хандах нь за тэр хандсан тохиолдолд танд юу идэж уух боломжтой боломжгүй за магадгүй нэг хавдрын асуудалтай байх юм бол тэр үед нь нэг биеийн төрлийн витамин ч юм уу тодорхой хэмжээнд хоригддаг ч гэдэг юм уу иймэрхүү зүйл зөндөө байдаг юм билээ л дээ. Энэ зүйлүүдийг нь болохоор би бол нарийн мэргэжлийн эмчнээс илүү тэр одоо зөвлөгөөнүүдийг илүү ихээр аваасаа гэж хүсэж байна. Тэгэхгүй одоо маш их хүнд өвчтөй ч юм уу ямар нэг эмчилгээний заалттай үжиж ямар нэгэн витаминыг ч юм уу тэ нэмэлтээр ингээд дор мэдэж их сайн гэл хэлэхэд тэрийг дор мэдэж хэрэглэдэгтэй холбоотой эмчилгээний маш их асуудлууд манай Монгол хүмүүст гарч байгаа. Сайн гэсэн болгоныг л нэг өөртөө туршиж гад байдаг юм да. Та тэгэхээр яг энэ харьцангуй эрүүлхэн мөн үү гэдгийг маш сайн өөрөөсөө асуугаад эмчилгээний онцлогоогоо мэдж байгаа бох. Тэгээ эмчийн заалтаараа эмчийн хяналтанд байдаг хүмүүс бол магадгүй өнөөдөр бид тэрийн ярьж байгаа болон бусад одоо дугааруудаас үзээд бид бүхэн энэ илүү хүнд хэрэгцээтэй юм байна. Гэхдээ энэ нь ийм асуудал үүсгэдэг юм байна гэдэг зүйлүүдийг ярьж байгаа учраас эндээс авахгүйг ухаанаар тухайн үзүүлж байгаа эмчтэй харьцангуй тэр зөвлөгөөг авч иж хандах ёстой шүү л гэдгийг хэлээд байгаа. Тэгэхгүй бол ямар нэгэн зүйлийг өөрөө дор мэдэж хэрэглэчээд би нэг хэрэгэлсэн гэдэг эмчтэр айгүйх тэрийг буруутгаж очиод байгаа байхгүй. Энийг бол бид тэр хүний өөрийнх нь эрүүл мэндийн боловсрол маш муу байгаа учраас өөр дөр нэг туршилт хийгээд очсон байна л гэдгийг бол бодож байгаа. Тий.Ээсээ наан нь өөрөө бас энэ судлах хэрэгтэй. Тэгээ хийгдсэн судалгаа нотлогоо байна уу гэдгийг харах хэрэгтэй тий. Тийм тэгэхгүйгээр өөр төрөө туршилтыг хэрчдэг жоохон хариуцлагагүй юм да. Тийм. Ядаж бид нэр өнөөдрийн зүгээр яриан дээрээс та сонсоход Д витаминыг өөр дөр маш өндөр тунгаар туршаад яваад байгаа гэдгийг өнөөдрөөс ойлгож авсан баг зөв наацхын жишээ. Тэгэхээр Монгол хүн бол энэ сайн гэхээрээ бүр туйлд нь хүртэл хэрэглэх юм. Энэ муу гэхээр ерөөсөө хайчих юм. Бид нар ерөөсөө ямар нэгэн зүйл баланс гэдэг зүйл алах тий. Энийг докторжуулаад ер нь яг манай одоо дотрийн эмчнэр бас ярьж байгаа л та. Энэ хоолыг энэ тгийн гэхийн гэл одоо одоодны хамтрын дугаар дөрвөлтэй гэж ярьж байгаа. Хориглол та энийг идэж болохгүй гэж хэлэх бол тухайн хүнд айгүй муухай санагддаг юм аа. Хэрглэж болно. Гэхдээ балансын л сайн хэлээд өгчхөө гэдгийг хэлээд байгаа юм. Одоо ингэ хараад байгаа чи ер нь манай өвгдээд уламжлалт тий. Уламжлал яс ашил эдгээр мань бол үнхээрийн агуу одоо бараг шинжлэх ухаанаар иргэн нотлогдоод байна шүү дээ. Тий. Энэ дугаарын араас яг уламжлалтын өвчнөөс сэргийлэх хэдэн онооны талаар гоё дугаар хийгдэж орж байгаа. Тэгэхээр та яг энэ хоёулангийнх нь дугаар орсны дараа тэр дугаарыг та үзээрэй. Тэн дээр яг уламжлалт хэдэн онооны талаар яг уламжлалтын эмчтэй айгүй гоё ярилцсан байгаа. Тэгэхээр яг таны хэлдгээр уламжлалт энэ зүйлүүд маань эргээд бидний энэ зөв зүйлүүдийг бидний хэрэгэлдэг байсан зүйлүүдийг л зөндүүдэн дээр дурдж ярьсан байна. Тэгвэл заавал үзнэ. За тэгээ бид бүхний ерөнхийдөө яриа өндөрлөж байна. Тэгээд төгсгөлд нь мэдээж хүмүүсийн нийтлэг асуудаг асуултыг энэ хариулт болгоод эмч маань хэлэх бах. За тэгэхээр эмч бол зинт клиник эмнэлгийн тусламж үйлчилгээнд дээр бол одоо хүүхдийн эмчээр ажиллаж байгаа. Тэгээд мэдээж хүмүүс зинт клиник эмнэлгээр мэдж байгаа.
явуулын бүр одоо эмч хүртэл байдаг юм л шүү дээ. Дуудлагаар явдаг. Энэ бол бас маш хэрэгцээ. Тэгэнгүүт одоо би бол угаасаа Зинт клиникийн эмнэлгийн энэ реклам биш шүү. Зинт клиникийн эмнэлэг дээр одоо 2 хүүхдээ би одоо ямар нэгэн асуудал үүсгэхээр өөрөө дур мэдэж эмчлэхээс илүүхээр эмч хүмүүс айдаг. Тэгээ хүүхдийн эрүүл мэндхээр бол үнэхээр айдаг. Тэгэхээр яг мэдж байгаа та бүхэн дээр аваачаа за одоо ингэсэн гэдэг энэ зүйлүүдийг дур мэдэж одоо эмчлэгээ үйлчлэгээ хийдэггүй. Тэгэхээр би бол яг энэ Зинт клиникийн эмнэлэгт бол маш итгэдэг учраас одоо маш олон хүмүүс хоёулынх дугаарыг үзээд болроо эмчд үзүүлье гэдэг энэ ойлголтод нэлээд авах бах. Угаасаа тэгж авдаг. Тэгвэл Зинт клиникийн эмнэлгийн тусламж үйлчлэгээний талаар хоёлоо яриагаа дуусгая. Тэгээ мэдээж бас өөр салбарууд байдаг тийм ээ. Эсвэл зөвхөн тань дээр очиж одоо үйлчлэгээ авах юм уу? Эсвэл тантай адилхан багийнхан ч юм бас. Шүү манай эмчнэр бүгдээрээ мундаг. Тийм заавал болроо гэхгүйгээр манай Зинт клиникийн эмчнэрт найдаж болно шүү. Бүгдээрээ мундаг эмчнэр байдаг. Тийм манайх Зинт клиник маань өөрөө хүүхдийг өвчнийг оншилж эмчлэхээс гаднаас явуулын өөрөө сайдурсан явуулын клиник те та яриагаа гэртээ дуудаад үзүүлж болно. Дээрэс нь онлайнаар зөвлөгөө авч болно. Хөдөө орон нутгийн хүмүүс маань онлайнаар утсаар холбогдоод мессеж манай Зинт клиник пэйж рүү ямар нэгэн тулгымцсан асуудлаа орон нутгаас холбогдоод асуучих болдог. Эмч хариулж байгаа. Эмч тийм төлбөртэй онлайн зөвлөгөө өгдөг байхгүй. Дээрэс нь манай дээр эхо, хил засал, хүүхдийн үнэлгээ, аутизмын үнэлгээ, өсөлт хөгжлийн үнэлгээ, хөдөлгөөн засал гэд маш олон хүрээгээр үйл ажиллагаа явуулдаг. Одоо удахгүй яармаг салбарт хажууд маань шинэ барилга баригдаад орчих юм бол Зинт клиник шүд лаборатори өөртөө ингэсэн лабораторид олчихно. Тийм тэндээ яг нөгөө лабораторигээд бас эхо хардаг. Хүүхдүүдийн товлолт үзлэг хийдэг. Тэ дан ганц үдлэг онцлогоноос гадна бас бусад юмнууд байдаг шүү. Тэрийг манай эмчнэр бүгдээр ялгаагүй дандаа мундаг эмчнэрээ авахдаа нэлээ өндөр шалгуураар авдаг. Тийм тэгэхээр аль эмчт маань цаг аваад үзүүлж болно. Эсвэл пэйж рүү холбогдоод пэйж дээрээс бид нар өөрсдөө нөгөө пэйж дээр мэдээлэл бэлтгэж хүргэдэг. Ээж аауд шинэ аав ээжүүдэд хэрэгтэй болов гэсэн мэдээллүүдийг пэйж дээрээ тавьдаг. Дээрээс нас хүүхэд баг ирүүлгээ ном гаргачихсан. Саяхан би 2 бүлэг байлаа. Тийм нэг хэвлэгдсэн байснаас сүүлд нөгөө нэмж баяжуулаад тасварлаад нэмээд 2 дахь хүүхэд баг ирүүл 2 гэсэн ном гаргасан. Тийм. Танай багийнхан тэрийг бичиж гэнэ үү? Навчаа эмч илүү голж бичиж байгаа юу? Нэг хүүхэд баг ирүүл нэгийг бол навчаа эмч төм эмч өөрөө бичсэн. Тэгээд сая 2-оо гаргахын тулд эмчнэр маань нөгөө сэдвүүдээ хувааж аваад тэгээд тэр талаар маш олон судалгаа нотлохоо уншиж удирдамж уншиж аваад тэгээ баяжуулаа гаргах хэрэгтэй ба. Ер нь нотлогоон суурилсан гэж явж байгаа. Тийм байлаа. Би нэг номын навчаа эмчээс бэлэг болгож авсан. Тэгээд энэ дээрс уншихад маш хэрэгтэй мэдээлэл байдаг. Бүр төрхөөс ахуулаад бүр эмч хүн зөвхөн тэрийг унших биш. Та бүхэн өөрсдөө гэртээ аваад ингэж унших юм бол залуу хавж идэг уншаасаа гэмээр ойлгомжтой байдлаар залуу хүүхдийн эмчнэрсэн уншвал гоё юм билээ. Өрхийн эмчнэр ч гэсэн уншвал. Тийм. Энгийн ойлгомжтой, жишээ нотлоо, жишээ баримттай. Тийм. За эцэст нь урьж оролцуулсан баярлаа. Тэгээд өөрсдийнхөө үнэтэй эрдэнэ тэгээд бидэнд найдаж үзүүлдэг үйлчлэгч нартаа бас баярлаа. Хүүхэд толгой ирүүлээж гэр бүл болгон аз жаргалтай байхыг хүсье ёо. Болроо эмчлэгээр аль салбарт нь ажиллаж байгаа лээ? Би одоо болохоор Sky Garden салбартаа. Sky Garden салбараас болроо эмчийг та бүхэн олж уулзах нэ. За тэгээд ингээ хэлэхгүй бол яг эргээд надаас асуугаад идэг байхгүй. За тэгээд өнөөдөр бид бүхэн Д витамин ба хүүхдийн талаар энэ ойлголтыг их гоё базаж ярьлаа. Тэгээд би үтсэн энэ дээр өөрөө эргэлзэж исэн эсвэл зарим нэгэн зүйл дээр яг ингээд эмчнэрийн яриан дээрээс илүү ихээр ингэж ойлгож исэн зүйлүүдийг битэртэй ямар нэг эмчнийг огт буруутгаагүй шүү. Тийм яг үнэ. Энэ зүйлийг судалгаа шинжилгээтэйгээр илүү ихээр бид нар бодоттойгоор ойлгох юм. Хин нэг нөгөө буруу шаа их мө үгүйсхий гэсэн үднээс яриаггүй. Тэ? Юм реклам тэгээгүй. Тэ.
Бид хоёр өнөөдөр энэ дээр нэг маш их мэдлэг ингээд нэг тулцсан ингээл нэг юм эмчнэрийн талаар ингээд яриад байгаа зүйл биш. Энэ бидний зарим нэгэн зүйл дээр жоохон судалгааны шинжилгээтэй илүү ойлголтыг өгөөд зарим зүйлүүдийн мөсийг илүүхээр хагалж энэ ойлголтын задлаа гэдэг үднээс манай подкастын гол зорилго явж байгаа. Тэгээд ерөнхийдөө би бол яг энэ подкастыг анх эхлүүлэх зорилго нь бол би ганцаараа нэг юм эрүүл мэндийн талаар яриад байх нь бол үнэхээр хүчгүй байна. Энэ дээр мэдээж чиглэл болгоных нь гоё эмчнэрийг оруулж ирээд ингээд ярих юм бол маш гоё хүмүүст хүртээмжтэй байх юм байна гэж бодож байгаа. Тэгээд манайх DDH TV-тэй хамтарч ажиллаж байгаа. DDH TV бол одоо лагер дээр интернет сүлжээ байхгүй газруудад бол гарч байгаа. 813 дугаар сувг дээр та суугаад тавиад үзэх юм бол бид хоёрын яриа 813 дугаар сувг дээр өндөр ерөнхийдөө юм одоо цацалтаагаар өдрийн 2 илүү 3 жил юм одоо цацалтаар ингэж явж байгаа. Univision дээр гарааг үзэх гэдэг байхгүй. Univision дээр угаасаа интернеттэй юм чинь хоёулын YouTube-ээс үзчих учраас бид хоёр нэг хоёулаа хөдөө малчин ч юм уу те ингээ хүүхдийн эрүүл мэндийн талаар ойлголтыг сүлжээгүй газар байгаа хүмүүс DDH TV-гээрээ зүгээр тавиал яг зочин хоморт нь хоёулаа ингээ суугаал гарч байгаа. Тэгээд магадгүй одоо заавал зэнд клиник хэмжиг дээр үрж очиж үзүүлье гэж бодохгүйгээр хүүхдийн талаар эрүүл мэндийн боловсролыг одоо зэнд клиникийн хүүхдийн хэмж болроо хэмж тэг хамтраад би одоо асуулт асууж байгаа бид тэр хүргэлээ. Зэнд клиник маань өөр 3 салбартай. Тий аль ойрхон салбартаа очиж үзүүлээрэй. Сансар салбарт сансар тас байгаа. Сансарт яг нөгөө Чингис царт дуудлын ертөнцийн зүгөр урталт нь байгаа. Тэгээд Яармаг салбарт байгаа. Тэгээд Sky Garden салбарт байгаа. Та аль гэртээ ойрхон салбартаа тэгээд цаг аваад манай клиник пэйжүүд дээр дугаар нь байгаа цаг аваад үйлчлүүлээрэй. Хүссэн газраа үйлчлүүлээрэй. Бүр няраа одоо өглөө яг хасахгүй ч юм хүүтэнд бол няраа хүүхдээ аваад гарахад бол хэцүү. Тэр үед бол дуудлагаар тийм манай эмчнэр маань ээлжлээд явдаг. Дуудлагаараа үзүүлж болно шүү. Бас шаардлагатай тэр агуудаа ч гэсэн фотоаппарат аваад ичиж болдог очилдог. Хил засал бас байгаа гэсэн шүү дээ. Хил засал бүх салбарт байгаа юм. Зөвхөн Sky Garden салбартаа яахаа болохоор Яармаг дээр тэгээд хүүхдийн өсөлт хөгжлийн үнэлгээ одоо нөгөө хүмүүс хүүхдээ аутизмтай юу юу манай хүүхдээ хөгжил хоцрогч үнэлгээ хийдэг. Дээрээс нь хөдөлгөөн цэцэлжтэй маш олон багаараа таны хүүхдийн эрүүл мэндийн төлөө санаа тавьж байгаа маань. Тэгээд бид нар угаасаа маш их завгүй байгаад хүчирж орой ирээл ирэхэд өрх хэмлэг хаацсан байдаг. За дүүрэг дээр очихээр дүүрэг дээр маш их хойж дараал байна гэж үзэж байгаа бол хэдэн цаг хүртэл ажилладаг үлээ? Манайх 9-өөс 17 цаг амралтын өдрүүдээр 10-аас 17 цаг амжихгүй бол амралтын өдрөө цаг аваад үйлчлүүлэх болно юм шүү дээ. Бас нэг юм бас над гэхдээ илүү амар байт юм аа. Ингээд нэг юм өөрөө би одоо эмчилж гэсэн хүнтэй харав. Ингээд яг ингээд нэг хин нэг төг удахгүй хин нэг очир дараалын урд руу орохгүй яг цагаа аваад очиод үйлчлэгээ авахар айгүй гоё тийм хансан мэдрэмж авдаг байхгүй. Тэр нь айгүй гоё таалагдсан. Сонсоход баяртай байна. Танаа хамт олныг бол үнэхээр мундаг гэж боддог. Тэгээ миний айгүй үнэхээр мундаг гэж бодсон найз нөхдүүд бол яг танаа одоо салбаруудад ажилладаг юм байлээ. Тэгээд үнэхээр шигшиж авдаг юм байлээ. Тэгээ өнөөдрийн бит хоёрын дугаар хямарсан энэ төрөд өндөрлж जैन. Тэгээ хүүхдээ тань эрүүл мэндийн боловсрол болон таны хувьд энэ витамины талаарх ойлголтууд нь эмэг цэцтэй зөв дараалтаагаар илүүгээр өгсөн байх гэж бодож байна. Тэгээ өнөөдөр бол үнэхээр мөс хагалсан дугаар гэж бол би онцолж хэлмээр байна. Энэ дугаар илүү олон хүнд хүрээсэй. Эндээс сонсон зүйлүүдэд илүү олон хүн цааш нь түгээгээрэй. Мэдлэгийг илүүхээр түгээнэ гэдэг маань таны хувьд ч тэр таны ойр дотны хүмүүс ч тэр энэ одоо нэг хөвшмөл ойлголтуудаас салаад сүүлийн үеийн шинжилгээ ухааны одоо судалгаа шинжилгээтэй илүүхээр ойрхон байх нь бидний цаг үе бол ирсэн байгаа шүү. Тэгээд сошиал дээр мэдээж зөв мэдээллийг зөв эмчээсээ авч байгаарай. Ээжүүд маань хоорондоо айгүйх мэдээллийг групп дээр солилцоод маш их буруу ойлголтуудыг нэлээд авдаг. Тэгэхээр энэ зүйлүүдээс та бүхэн бас одоо энэ зүйлүүдэд багасгаарай гэдгийг хэлэх байна. Танай хүүхдийн таарж байгаа эмчилгээ нөгөө хүүхдэд таарахгүй байх магадaltaй. Энийг бол хүүхдийн эмчнэр үнэхээр одоо байнга хэлдэг баг. Тэгээ бид хоёрын магадгүй нэг хэдэн мянган хүн үзэж байгаа л энэ хүмүүс ч гэсэн энэ ойлголтуудыг сайн авчаарай. Таны хүүхдэд зориулсан эмчилгээ тун гэдэг зүйл зөвхөн танай хүүхдийн дэдл таарсан байгаа гэдгийг л маш сайн ойлгож аваарай. Тэгээд өнөөдрийн дугаар та хамтарч ажилласан мэдээж ивент тэтгэгчүүдэд дурдъя. Энэ таны гэрт болон за таны утсан дээр таны машинд явж байгаа энэ одоо энэ подкастууд маань үн төлбөргүй танд хүрж байгаа. Тэгээд ивент тэтгэгчийн тусламжтайгаар мэдээж хүрж байгаа. Би болон манай багийнхан энэ ард нь ажиллаж за мөн одоо бид бүхний урилгыг маш одоо нааштайгаар хүлээж аваад цаг заваа бид бүхэнд ингэж хамт зарж бид бүхэн бол багаараа ажиллаж байгаа гэж бол би оролцож байгаа. Одоо 30-40 дэх дугаар нь хийж гэнэ үү да. Энэ олон одоо доктор профессоруудтайгаа би бараг 1 жилийн хугацаанд подкаст хийж гэн. Тэгээд
мундаг байд. Мундаг хүмүүстэй гоё танилцж байна. Баярлалаа. Тэгээд Олон нөгөө мэдээллийг үзэгчтэй хүргэж эрүүл мэндийн боловсрол болгоорой. Бид бүхэнд тэ мэдээлэл гэдэг чинь чухал шүү. Тэгээд ялангуяа нөгөө бот нотлогоо суурилсан байх мэдээлэл гэдэг чинь бидэнд маш их хэрэгтэй. Тийм. Та бүхний ажил ч гэсэн амжилт хүсье. би бас яг нарийн мэржлэрээ илүү сайн сурж байгаа. Тэгээд маш их завгүй болцсон. За тэгээд ямар ч зэн дугааруудаа үргэлжлүүлээл сард 3 дугаар хийх энэ төлөвлөгөөнүүд маань байгаа. Тэгээд санал тавихад маш гоё урайлахын хүлээж авдаг эмч нартаа үнэхээр баярлалаа. Магадгүй та миний дугаарыг үзэж байгаа бол таньдсан би саналыг нэг өдөр тавих бах. Тэр өдөр та маш гоё нааштайгаар хүлээж аваарай. Бүгдээрээ багаараа эрүүл мэндийн боловсролыг Монгол хүнтэй маш гоё хүртээмжтэй хүргье. За тэгээд ивент тэтгэгчийн хувьд бол яг битэрийн ширээн дээр энэ Vitavit компани авраг гэдэг аршин байгаа. Хинтээ аймгийн авраг тосонд дэлгэрхэн суманд байдаг. Авраг тосон аршинлуу та юу явж үзсэн үү? Одоогоор явж байгаа юм. Мэдээж сонсгоо манай гэрэлхэн баг бүгдээрээ явчихсан. Тэнд байдаг нэг аршин байдаг байхгүй юу? Яг цаанаас ингээ оргилдог байглаасаа тэрийг савлаад бид нэг зүгээр доотлон дэлгүүрээсээ энэ авраг аршиныг аваад явах боломжтой болсон. Тэгээ энэ хотуудад илүүхэр сайн тийм аршин байгаа байхгүй юу? За тэгэхээр Vitavit компани авраг аршин хамтарч ажиллаж байгаа. За тэгээд мөн Туркийн дуурга булгуур будаа гэдэг эрүүл мэндийн ялангуяа эмэгтэйчүүд тэгээ бас мөн цусндах саагрын илүүхэр хэсдэг хүмүүс энийг илүүхэр мэддэг болсон. Дууруу гэд булгуур будаа гэж байгаа. Энэ будаа болохоор нөгөө гликемик индекс цусндах саагрын хэмжээг өндөрсөх нь дунд буюу бага. Энэ нь болохоор 55-аас доошо 55-аас 45-ийн хооронд илүү индекс нь байдаг юм билэ. Тэгэхээр дууруу булгуур будаагийн хамт олонтой марцсан баярлалаа. Дундуур нь шторк нь явсан бах та харсан бах. За тэгээд за мөн төгсгөлт нь гэвэл Монкрем компани хамтарч ажиллаж байгаа. Халгаа брендийг бол мэдгүй монголон байхгүй. Тэгэхээр халгаа брендийн байнгын үйлчлүүлэгч нь бас энэ сууж байгаа юм байна. Органик гэдэг үднээсээ надад таалагдаад идэв. Ямар нэгэн нөгөө шампунууд ч бас ийм хими биттэй байд юм байна шүү дээ. Тийм халгаа болохоор яг байгалийн органик гэд тэгээд сүүлийн үед бол халгаыг сонгож хэрэглэдэг болсон. Тэгээд халгаа брендийн яг энэ доктор одоо зочин бас манад оролцсон. Хүсний талаар би тэрийг үзсэн. Тэрийг маш олон хүмүүс үзээд маш их цаашаалтад зүйлийг надруу чатаар бичсэн. Тэгээд захирал одоо игч маань үзэж байгаа бол та бол маш олон хүмүүстээс Монгол хүмүүсийн хүсний эрүүл мэндэд маш том хувь нэмэр оруулж байгаа. Та болон танаа багийнх нь үнэхээр талархаж байна. Тэгээд байнгын хэрэглэгч маань хүртлийн одоо хэрэглэгч нь хүртэл сууж байгаа юм байна. За тэгээд бүгдээрээ энэ хүртэл одоо дугаар үзсэнд баярлалаа. Тэгээд бас нэг зүйлийг хэлэх манай подкаст дээр бага зэргийн чимээ орж иж магадгүй. Тэр нь машины сигналын чимээ. Тэгээд бид бүхэн яг цаашдаа сайжруулна. Тэгээд бүр цаашдаа энэ подкаст хийхдээ ямар ч чимээгүй байдлаар хийх болно. Энэ дээр танд бага зэргийн жоохон сигнал ч юм уу энэнгүүр айгүйх түргэний машин явдаг. Тэгээд түргэний машины чимээ ч юм уу үе орж иж үл үнэхээр уучлаарай. Бид бүхэн танд айлуулах 5 тухтай байх үүднээс цаашдаа энэ одоо тогтчлолтын дээр цаашдаа анхаарнаа. Тэгээд та үргэлж идэвхтэй үзээрэй. Энийгээ шеэрлээрэй. Илүү олон хүнд хүрэх тусам бид бүхний цаашдаа танд хүргэх энэ одоо зүйлүүд маань илүү сайжрах болно. Тэгээд маш олон бид бүхний дугаард оролцохоор хүлээгдэж байгаа докторууд маань байгаа. Тэр дугааруудаа та бүхэн үргэлж хамт байгаарай. За тэгээд дараагийн чухал подкастаар хэрхэн уулзлаа. Баяр таа.